Сайн байцгаана үзэгчдээ. Улаанбаатар ярьсах нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд 23 настайгаас хойш Монголын төрийн өндөр дээд талбаншлыг хасч байсан Эрхэм Ирсэн байна. За Ардын хурлын депутат, Монгол Улсын хурлын гишүүн, их хурлын дээр гасан, Монгол Улсын сангийн сайд гасан Баяр Цогт Ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна. Ойрд ажил ихтэй. Тийм, одоо сүүлийн 3 жил яг нэг хэвийн амьдралтай байж байгаа. Одоо сая 14 хоногийн өмнө улсын хурлын сонгуульд одоо намаасаа нэр дэвшинэ гэдэг 16 хоногийн 14 хоног. Тэгээд яг нэг хууч амьдрал руу игээд орж байгаа. Баярлж байна. Аа, тэг хоёрдмал хэмээ да. Юу нэг хүмүүс чинь хууч амьдрал руу эргээ орж шүү дээ. Одоо ч насаараа улс төрд явсан. За яг тийм ер нь насаараа ч яг би нэг одоо сүүлийн 30 жилийн 18 жилд нь бол улс төрд хэвтэхтэй байсан. Тэгээ 12 жил нь бол бас дундуур нь ингээ дандаа завсарлаад сураад бизнес хийгээд явчихсан. Ер нь зүгээр яг одоо жоохон тийм хоёрдмал байна гэхэлэр яг одоогийн мэдээж сонгуул болгон онцлогтой. Тэгтээ 20 оны сонгуул бол надад зүгээр юу гэж харагдаад байна гэхэлэр зөвхөн одоо Монгол улсын хувьд одоо аль нам ялах вэ? Хин засаглах вэ гэхээс илүү энэ цар тахлын дараах дэлхийн шинэглэм өөрчлөгдөн. А дээрэс нь энэ IT, блокчейн тэ одоо хиймэл оюун ухаан гэдгээс болоод бүхэлдээ технологийн шинжил хийгдээд төрийн үүрэг оройл, хууль хүчний байгууллага үүрэг оройл өөрчлөгдөж чинь. А тэгэд хувь хүмүүсийн хувьд бол одоо нэг сошиал медиа чинь айгүй өтөвтэй ясаар бол одоо ингээд хүмүүс амьдралынх нь нэг хэлбэр болоод одоо хүний өөрийг нь бол зөвхөн өөрөө тодорхойлохгүй гар утстайгаа хамт тодорхойлогдоод одоо хүн биш хүн компьютер хоёрын одоо дундын сайборг гэж ярьдаг шв. Тим хэлбэрлүү ингээд шилжээд юм л д. Тийм 90 үеийн одоо үед Монгол яаж явах вэ гэдгийг тодорхойлсон ийм сонгуул болно гэдгээр бол би их онцлогтой 20 оны сонгуул болох байх гэж бодож байна. Тодорхойлсон сонгуул болно гэж та бодож байгаа юм уу те? Энэ технологийн хоёрын хамтралыг ирээдүг тодорхойлсон сонгуул болно гэж бодсон. Тийм. Энэ сонгуул тодорхойлоход их хүчтэй нөлөө үзүүлэхээр харагдаад байна. Яг энэ технологийн хоёрын хамтралыг шүү. Тийм, би зөв юу хэлэх гээд байна. Тэр бол бидний хүсэл сонирхоос үл хамааран явж байгаа процесс хэвгүй. Тэр энэ процесс Монгол улс идэвхтэй оролцож байх уу? Эсвэл сүлдэн дагдаг улс орн байх уу? 1984 онд интернет эхэлсэн шүү. Тэгэхэд бол хүн болгоом нэг имэйл хаягтай болчлоо. Тодорхой хэмжээний мэдээллүүдийг авдаг боллоо. За сүлдээ хөгжлөө те. Аа тэгээд интернет буун боллоо. За Google-гээр хүн Google-тэй бах юм бол дуртай юм олж болж гин. Facebook-тэй бах юм бол дэлхийтэй холбогдож болж гин. Twitter, Facebook-оор өөрөөрийгөө харагдуулахгүй ордоор мэддэхгүйгээр илэрхийлж болж гин. Уураа гаргаж болж гин. Хүн дормжилж болж гин. Сайхан шинэ мэдээ хүргэж болж гин. Энэ ч өөр ингээ процессын хувьд бол манай төр засгийн бодлогоос үл хамаарч явагдаж байгаа. Өөрөөр хэлбэл бидний ах уг одоо бидний Монгол орчин биш. Дэлхийн нийт тодорхойлдог ийм шилжилт рүү бид нэр орчоод явж шít. Тэгэхээр энэ дараагийнхаа үе шат руу орох гэдэг байхгүй. Тэгэхээр энэ дараагийн үе шатанд ороход бидний яах юм бэ гэдэг л асуудал. За. За энийг хоёулаа ер нь хойшоо яг энэ одоо сонгуультай холбоотой. Тэгээ дээр нь энэ коронавирустэй холбоотойгоор гарсан өөрчлөлтүүд, энээр дэлхийд гарч байгаа өөрчлөлтүүд энэ тухай юу бодож байгаа чи хойшоо сонирхно. Амны үйл ярьслагаар орох гэж харсан. Хэдэн дөрвөр орсон? Яг нэ? Хэдэн дөрвөр орсон? Аа би мөнгөөр орог. Би таныг бүтэн жил одоо ярьслагтаа барьсан. Тэгээ одоо яг өөртөө хэрэгтэй байгаа үед дэч ч гэсэн хамаагүй ирж байгаа ч юм хэрэг баярлалаа. Тэгээ амны үйл нэвтрүүлгийг харсан амаа нээхгүй байна лээ. Зарим зэрэг би худлаа нээгээд байх шиг байлаа. Хойлоо одоо дохир нь одоо энд бас амаа нээ. Худлаа нээхгүй шүү. Аюу би ер нь яг амныхийн амны нээвэл гэдэг 25 дугаар телевизийн хөтлөгч мөнх туулын асуултанд бүгдэнд нь хариулсан. Цаг 30 минут баг 2 цаг биш. 40 минутын ярилцлага байл шүү. Үгүй тэгээд нөгөө айгүй их олон юмнаас чинь ингээд хаслт хийдтийм болов гэж би зүгээр боддтой шүү. Та хэлээд асуулдаг уу? Энийг асчих гээд. Үгүй мэдэхгүй шүү. Яг юу нэг юм. Ярилцахгүй нэг байхгүй шүү. Ингээд худлаа яриад. Аа үгүй үгүй. Ярилцдаг үстэй. За энэ хэсгийг оруулаа энийг. Аа үгүй үгүй. Тийм л. Тэгэхгүйгээр таны тэг бүтэн цаг 30 минутын ярианы 40 минутын тэгээд тавьчих жоо.
Тэр чинь одоо зохиогчийн эрх гэдэг шиг одоо чи ч гэсэн ингээд нэвтрүүлэг хийгээд дараа нь ингээд монтаж хийв хийх шаардлагатай бол лайв биш бол би бол тэрэнд нь оролцохгүй. Ягаад гэвэл тийм эрхч байхгүй. Ягаад гэвэл энэ нэвтрүүлгийн зохиолын одоо автор ч гэдэг юм уу те бодлого нь чам дээр байгаа. Та ч бол хөвлөлийнхэнтэй нэлээд хашигсан баймаар юм. Одоо энэ эвлүүлэг монтаж ялангуяа өгөн дээр хольц солидөг манайхны энэ байгаа байдал бол таныг их зовоосон шттэ. Таныг хэлдэг олон хүнийг хил мэдээллийн хариуцлагагүй байдал. Гэтэл та чи ингээд а тэгсэн ч гэсэн бид нэр цензурд чадахгүй шүү дээ. Тэгэж одоо нөлөөлж байгаа юм. Монтажлахаар бол аливаа мөхтүүлээ. Монтажлахаар бол ингээд энийг оруулаад нэг тэгчмээр байна гэнгээ ингэж ярьдггүй юм уу? Үгүй. Тэг мөхтүүл шийдчих юм тий. Би бол тэгэл ярьсан өгчөөл гараа шүү. Одоо манай охин тэр сууч юм. Яг ингээд сууч. Тийм бол тэр ерөөс асуу. А танаа хүн хариуцчих тийм байж тээ. А үгүй зүгээр би яг нэг гэрчтэй гэж хэлж байгаа. Хоёлаа ингэ дараа эхнээсээ би зүгээр ягаад энэ нэг нэмэртэй асуулт хариулах биш. Гэхдээ зүгээр эхнээсээ нэг үзэгчдэд хоёлоо нэг ярьцлага үзүүлж штэ. Тий. Энэ хоёр үний юм ярих гэдэг юм байна гэдгээ ойлгуулмаар байна. Тэгээ би таныг энэ жижиг өмнөдөд хэлээ явуучвал дараа дараагийн чирэв чинь өгөн хүмүүсийн хэтэл мэдлэлтэй хандах юм болов. Тий. Яг л би худлаа ярьдаг байхгүй. Яг л би зүгээр өөрөө тэгж бод. Ер нь бол Монголд худлаа ярих юм бол нууц гэж юм баггүй. 7 хоногийн дараа мэдгэтэн, 14 хоногийн дараа мэдгэтэн, захи хүлээгээ жилийн дараа мэдгэтэн тий. Тэгэхээр 1-дүгээрт худлаа ярих шаардлага байхгүй. 2-дүгээрт би бол өөрөө энэ амьдралыг зөв амьдрна гэж боддог учраас алдсан байсан ч гэсэн алдаагаа яриад явна. Яг тэгвэл чи өөрөөсөө зогсоож болж чадахгүй шүү дээ. Хизээш хашаа зогтоож чадахгүй шүү дээ. Өөртөө ч үргэлж байна. Тэгээд нэг 2-дүгээрт улс төр байгаа хүний хувьд бол ингээд датаг бичгдээд байдаг байхгүй. 90 онд ямар байр суурьтай байсан тий. 92 ямар байна. 96 онд 2000 онд 2004 8 12 16 тэр эн чинь бичгдээд үлдээд байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс ингэдэг нөгөө загсны ой санамжтай юм шиг дорхон дорхон ингэ мартаад ингэдэг үйл энэ улс төрч явуулж байгаа бодлого те энэ намын явуулж байгаа бодлого зүг байна уу буруу байна уу гэдгийг шүүхэд агүй төөхтөө одоо ингэ цахин ирэх үед бол дата бол хадгалагдаад байгаа учраас өмнө хийжсэн юм гаргаж ирэв. Та өмнө ингэжсэн биш тэгээд хэлэхэд бол айгу болцоот. Аа цахин биш орчинд бол яг бас манипуляц хийгээл тэ. Сонин мань олдохгүй ч юм уу тийм байдгүйсэн баг. Ярилцлагад юу яагаад ордгүйсэн? Би таныг жил гуйс юм ирж болдгүйсэн баг та. Аа би ер нь бол 17 онд 16 оны сонгуулийн дараа Америк сургуульд өссөн. Тэгээд 17 онд хүрээд ирсэн. 17 оны онд надаа эргүүрэг үүсгэсэн. Тэгээд зүгээр гэрчээр гэдэг гадагшаа авдаг хориг ингээд тавьчихсан учраас нэг дугаар 2 дугаар тус аав ээж хоёр маань өндөр настай. Тэгээд өвдөд исэн. Тэгээд аав ээжийг харъя. Бас санаа сэтгэлийн зовоочих бах. Гэт тэгээд ер нь бол байжсэн. А тэгтэл 16 оны 7 сард Швейцарт хэрэг үүсгээд а Монголд хоёрч асуудлаар бас хэрэг үүсгээд Швейцарч бас хоёр асуудлаар. Тэгээд ер нь энэ юмнуудаа бүгдийг нэг зэгцэлж байгаа. Одоо нэрээ цэвэр болгож байгаа юм учир начир нь болж байгаа. Тэгээд дараа нь хил мэдээлэлд гаръя да гэдэг ийм бодолтой байсан. Тэгээд тэр үеийн би Сэлэн одоо амиг руугач очив. Сүүлийн 3 жил. Нөгөө 17 онд сурчлага шиг юм ярихгүй шээ. Одоо Сэлэнгийнх нь тэр нэвтрүүлгээр манай Сэлэнгийнх нь намайг харж үзсэн үтсэн. Хоёлаа одоо тийм тохироо. Агаа би яг зүгээр боддоор хэлчихэд манай Скватер сумын 80 жилийн явуулсан. Тэрэнд бол би очиагүй. Манай сургуулийн 80 жилийн одоо 10 төгсөн сургуулийн тий 8 төгсөн сургуулийн 40 жилийн гэхдээ бол очиагүй би шалтгаанаа хэлээл одоо нэрээ цэвэрлээд их ноцчлэн тий гих мэтлээ очихгүй зэн тэгээд таны нэвтрүүлэгч гэсэн би бас тэгсэн л дээ одоо энэ офшор оюудлагын талбартаа асуудал ингээд зэгцэрнээ дандаа гинт хэрэг энэ шинжтэй асуудлууд яригадаад байгаа учраас тэрний дараа орё гэдэг тэгээд яг үндэ бол оюудлагын хэрэгчэн сая 2020 оны 3 сарын 5-нд хэрэгсэхгүй болсон тэгээд тэрний дараа л би аа за эргээд бас улс төрөө орох боломж нээгдэж байна 10 жилийн дараа ингээд юм л юм. Тэгээд одоо яг ийм өмцөн шалтгаантай байсан. Одоо цэгцэлсэн гэж байгаа. Нэр цэвэрлсэн эсхийг бол мэдэхгүй юм тий. Зүгээр хог байсан нэг нь бүр алга болгоцсон юм уу эсвэл энд байсан нэг нь жоохон арагшаа үүрсэн юм уу мэдэхгүй байна. Аа ямар ч байсан цэгцрээд ярьцлага өгөхөд бэлэн болсон. Тэг өгөө явж байна. Хүмүүс төөрцөө одоо барьцгацгаа та. Нэх олон хэрэг. Аль нь юм? Эсвэл одоо оюутгаа хэрэглэж явах шиг байсан. Тэгснээ хэрэг нь өөрчлөгдөөд өөр зүйл анги арилгын өөр заалт арилгын тий. Одоо анх авлига албан тушаалыг хэрэг байснаа юу юуч болоо явчих.
Энд нэг яг тодорхой хоёлоо маш тодорхой тайлбар өгье явьчи. Эхлээд оюутгын гэрээтэй холбоотойгоор авилга алмашлын хэрэгээр таныг шалгаж эхэлсэн. Тэр нь хаагдаа тэгээ одоо юу болоод хоригдч мөрөгдөх хүртлээ явсан. Энэ юу болсон юм? Бүр нэг тодорхой. За эхлээд ингэсэн, тэгээд ингэсэн гэж товчхон. Тэгээ хариулт асуулт асуу. Би зүгээр ер нь бол хамгийн эхлээд 16 оны сонгуулийн дараа бол энд биш, Швейцарт хэрэг үүсгэсэн. 16 оны 7 сард энэ хүн гэрээ ихтэй авилга авсан байж магадгүй, тэр мөнгөө угаасан байж магадгүй гэсэн ийм хоёр асуудлаар бол Швейцарийн албаны улсад бол эрэг үүсгэсэн. Надад бол 17 онд өмнө нь 13 онд нэгэд хаацсан байсан офшорын хэргийг бол сэргэж шалгаж эхэлсэн. Ягаад гэвэл нөгөө байгаль орчныг хамгаалах хүлчтэй холбооны ерөнхийлөгч эмэгтэй, тэгээд нөгөө цэнхэр өстө цэрэн гэдсэн бүтэн нэр нь цэрэн долгор юм билээ. Тэднэр нэг юм 9.2 сая Америк доллар дансанд нь орсон гэдэг асуудлыг Швейцарч тавиад энэ ч тавиад тэгээд хэрэг үүсгүүлсэн юм билээ. Швейцарт бол хэрэг үүсгүүлсэн, а Монголд бол хаацсан байсан хэргийг сэргээсэн гэсэн. Тэгээд би тэнд нь одоо мэдүүлэг юмнууд өгөөд гэрчээр ингээд явж исэн. А гэтэл гинт 2018 оны 4 сард оюутгын асуудлаар маш том хэрэг үүсгээд нэг өдрийн дотор гэрч сэжигтэн тэгээд яллагдагч болгоцсон. Яг үндсэндээ 48 цагийн дотор. Тэгээд тэр нь яасан бэ гэхээр оюутгын гэрээг нөгөө талдаа давуу байдал олгож албан тушаалын байдлаа уруулан ашигласан байна. Аа тэгээд байнгын одоо ашиг олох сонирхлоор зохион байгуулалттай гинт иргэн бүлгэл зэр зэвсэг зохиолдог те одоо мафийн одоо бүлгэл үүсгэсэн байна гэсэн ийм хоёр зүйл ангаар бол буруутгаж яллагдагчаар татаад 73 оног бол шунц суулгасан. Тэгээд тэр процесс ингээ үргэлжилж явсаар байгаад тэр хооронд янз бүрийн шалгалтууд хийгээд тэгж ягаад 2019 оны 1 сард дахиад нөгөө Монгол шалгаж байгаа офшорын хэрэгний дийлэнх хэсгийг хэрэгсэхгүй болгонгүй зөвхөн хувьцаа авсан хэсэг дээр нь бол албан тушаалаа ашиглаж хувьцаа авсан байна. Тэрийг Монгол одоо ашгийн Монгол руу оруулж ирсэн мөнгө угаасан байна гэсэн одоо 10 жилийн өмнө болсон үйл явдал дээр хэрэг үүсгэсэн дахиад. Тэгээд 13 оног суулгасан. Дараа нь 2019 оны 7 сарын 16-нд одоо миний 9 оноос хойш амьдарч байгаа байрыг бол одоо та их үсрээ тайлбарлаж чадахгүй наа. Үндслэхүүд хөрөнгөцсөн байна гэдгээр ерөнхийдөө бол дахиад хэрэг үүсгэсэн. Хөрөнгөрөө одоо амьдарч байсан байш ингээд чинь тий одоо их үсрээ ярьж байгаагүй тий. Одоо асууж байгаа юм а тий. Тэгээд 15 онд эрүүгийн хуулинд орсон залтахгүй уул нь бол үндслэхүү хөрөнгөч нэг. Аа миний байр авсан гэрээсэн төлбөр тооцооны явсан нь бол 2007-9 онд хийгдсэн. 10 оноос хойш би хөрөнгө оруулахын мэдүүлгэн дээр бичээд яваад исэн иймэрхүү зүйл байна. Тэгээд яг нэг цуслангийн байр 15 онд бариулсан тэр асуудал гих мичлэнгээр ингээд ийм тустад тустад хэрэг. Тэр хооронд дахиад Швейцарийн холбооны улсад 2018 онд 17 онд бас дахиад эрэг үүсгэсэн. Тэр нь болохоор Монголын тал бол Швейцараас бүх бичиг баримтаа өгөөч энэ үнтэй холбоотой гэдэг. Тэгээд Швейцар Монгол улс хоёрын хооронд бол нөгөө хуульчлан харилцан туслах гэрээ байхгүй учраас тэнд рүү шууд өгөхгүй. Тэгээд тэрийг өөхийн тул заавалжгүй эрэг үүсгэдэг юм билээ. Тэгээд эрэг үүсгээд надад банкны үйлчилгээ үзүүлж байсан Швейцарийн 3 хүн, Английн 1 хүн, тэгээд нөгөө офшор компани бүртгүүлэхэд оролцсон Гонконгийн тал, тэгээд одоо надад мөнгө зээсэн 2 бизнесмэнийг хүртэл Швейцарт аваачиж ингээ байцаасаар гоо 1500 гаруй хуцтай материал болгоод тэгэд энэ асуудал одоо Швейцарт шүүхурл болно гэдэгсэн. Яах чинь шүүхурл болж гэдэгсэн чинь таны материалыг Монгол явуулах хэсгээр шүүхурл болно. Гүйгүй одоо та нар бол тэгээ шүүхурл бол хийх шаардлагагүй. Харин хурдан явуул. Ягаад гэвэл би наад түвш бүгд нэг гаргаад өгсөн. Миний гаргаж өгсөн материалыг харин одоо баталгаажуулах хэрэгтэй гэд бүх материалыг өгснөөр тэр хоёр дахь одоо Швейцарийн эрүүгэрэг бол хаагдсан. Харин 2019 оны 10 сарын 28-нд бол нөгөө авилга авсан мөнгө угаасан гэж Швейцарийн тал үзээд 16 онд нээсэн хэрэгээ бас хэрэгсэхгүй болголоо гэсэн одоо мэдээлэл бол надад ирсэн. Тэгээд одоо үндсэндээ хамгийн том ингээд хүмүүсийн дуулай шуурган болгоод шорон оронд ороод исэн тэр оюутгын офшорт холбоотой иргэд бол бүгд хаагдсан. А одоо бол тэр хувьцаа авсан, дээрэс нь нөгөө
9 онд 9 оноос хийж мэдсэж байгаа байрны болон цуслангийн байрны нөгөө хөрөнгийн их усруу тайлбарлах асуудал дээр нь бол хэрэг үүссэн. Тэгээд явчих. Тэгээд тэр бол бүгд шүүх хурал болоод би удахгүй шийдэхдээ цагаатчихна гэсэн дэмлэгт. Цагаатчихна гэсэн итгэлтэй. 10 жил зингээ явсан асуудлыг хоёлоо одоо ерөөхд ингээд ойлголцсон. Одоо хоёлоо ширхэгчлэнэ. Оюутлын асуудал гэж нэг асуудал байна. Хоёр асуудал дээр та бол хадны манга тий. Анх офшор гэдэг юмд чинь хүчин нэр нь авчиж сая доллар гэдэл ингээд бага мөнгөний хэмжээ яригддаг. Тэр офшортой холбоотой оюутлын за офшороос нь эхлэх да. Тий. Офшорт та тухайн үед өөрийн эзэмшлийн нэг компани нэртэй тэр компани дансанд байгаа мөнгөнийхөө дүн хийснээс болоод тэрнээс хойш их олон юм боллоо шүү дээ тийм. Энэ дээр та түрүүн хэрэгсгүй болсон одоо энэ ингээд хэрэг нь хэдийгээр хаагдсан згсэн үнэн худлаагийн асуудал гэх түрүүн би анх ярьцлага эхлэхдээ нэг юм ярьсан. Нэг бичлэг хоёлоо хамтдаа үзчихье. Амны үйл ярьцлага хэсгээс нь харчихъя. Тэр марцсан сонсон гэдэг асуудлын үед бол зөвхөн ийм л асуудал ирсэн. Таны давсан тэр үед хэдэн төгрөг вэ? $100 байсан бай би. Сая гаруй доллар байсан гэж хэлсэн. За. Сая гаруй доллар олсан гэж хэлсэн. Энэ бол одоо энэ 7 хоногт те болсон ярьцлага. 2013 онд таны хэвсэн мэдээлэл. Нэгдүгээр асуудлын үед бол тэр сая доллар гэж яриад байгаа зүйлийг бол буруу одоо байна гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл таны дансан энэ компани дансанд хамгийн ихтэй хэдэн төгрөг байсан бэ гэж асуусан юм надаас. Хамгийн ихтэй бол анх төвлөрөхдөө сая орчим төгрөг байсан. Сая орчим төгрөг сая доллар гэдэг ингээд 7 жилийн дотор өөрчлөгдөд яваад байгаа юм л да. Аа үгүй тэр зөвлийн бичлэгчийн болохоор чи би бол доллараар нь хэлээд доллар нь төгрөгөөр нь тайлбарласан. Наадах чинь бол чи нөгөө одоо яг жинхэнээр нөгөө нэг яана гэдэг үлээ кат хийнэ гэдэг шиг. Энэ ингэж байгаа. Адилхан нэг компани дансанд байсан мөнгөний асуудлыг ярьж байгаа байхгүй. Тэгээд ярьж байгаа асуудал нь адилхан. Аа тэгээд надаас ингэж асуусан. Марцсан гэдэг дээр та хэлээд биш. Наадах чи энэ 13 оны бичлэг бол ингэж асуусан байхгүй. Энд чи би монголчуудад өгч штэ. А тэр сая долларын тухайн асуудал чинь бол дэлхийн бүх сонин дээр гарсан. Тэгэхэд бол би нөгөө ерэн сурвалж сэтгүүл зүйн олон улсын консорциум гэд байгуулгын ерөнхийлөгчдөд ерөнхийлөгч хоёртой уулзсан. Тэгээд таны талаар ийм мэдээлэлүүд байна аа. Таныг тайлбарлаач гэсэн. Оо тэгээд надад ямар ч асуудалгүй. Би 2008 оны 5 сарын 27-нд тэнд компани Гонконгд бүртгүүлээд тэгээд компани чинь ямар нэгэн данстай хостод данс нь кредит Swiss гэдэг одоо Швейцарын банкнд бол бүртгүүлсэн юм байна. Тэгээд надаас бол таны данс нь хэдэн төгрөг байсан юм бэ гэдэг. Би бол modern million гэж англиар ярилцсан гэж байгаа юм чинь. Яг тэгж хэлсэн. А бүх сонины үйл дээр бол сая доллар байсан гэж гарсан. Төгрөг гэлсэн чинь саяг доллар гэвчихсэн юм уу? Үгүй үгүй. Доллар гэж хэлсэн байхгүй юу? А тэгэд энэ одоо ярилцлага чинь би Монголд ирээд хийж штт. Өглөө босход дэлхийн бүх сонин дээр гарсан. Тэгээ би их хурлын дарга тэр үед зандаг хүүгийн инх холд байсан. Би өөр дэд дарга байсан. Зандаг хүүгийн инх холд дарагад хэлээд за би энэ ерэн сэтгүүл зүйн консорциумын ерөнхийлөгчдөд ерөнхийлөгч хоёртой уулзаад энэ бүхнийг тайлбарласан. Тэгээ одоо дэлхийн бүх сонин дээр гарчжээ. Одоо би монголчууд бас энийг тайлбарлах хэрэгтэй гэдэг. Тэгээ тайлбарлаад ийм боллоо. Одоо тэгээ тэр үед миний дансанд бол ингээ сая орчим те төгрөг. Ингээ сая орчим доллар байсан гэдэг. Тэр одоо тэр мөнгө чинь бага мөнгө надаас ихгүй. Үгүй одоо л тэнд тийм их мөнгө байхгүй. Тэнд одоо нэг 30,000 доллар ч илүү. Тэгээд Монгол төгрөөр тэр үед өржүүлэхээр сая орчим төгрөгтэй ч илүү тэнцэхээр 3,000 евро. Үлдэгдэлтийн 3,000 евро. Үлдэгдэл нь тийм байгаа гэж хэлсэн байхгүй. А тэгээд тийм болохоор энэ хоёр нэг хүмүүсийн зөрөөл тэр байгаа. За хамгийн дээд тал нь гэж Өөрөөр хэлбэл таны данс энэ компани дансанд хамгийн ихтэй хэдэн төгрөг байсан бэ гэж асуусан юм надаас. Тий. Хамгийн ихтэй хэдэн төгрөг байсан бэ? Аа тий. Яг уу нөгөө би нэг чинь Монголд ярьж байгаа учраас төгрөг гэж хэлж байгаа. Тэрнээс тэднэр бол төгрөгийн тухай ойлголт авахгүй шээ. Швейцарт байгаа дансны тухай асуултыг олон улсын одоо консорциумын ёо олон улсын ерэн сүрсдүүлжин консорциумын ерөнхийлөгчдөд ерөнхийлөгч хоёр асуусан. Тэндээ дандаа англиар ярьжсэн. Тэгээд доллараар асуусан. Яг уу би ингээд нөгөө мэдээлэл тэгээд наач хэвлийн баг урал шүү дээ. Айгүй олон сууж. Тэгээд харин за андуурсан байх үгүй юм зүгээр. Тийм тийм андуурсан андуурсан андуурсан. Хатлаа хэлсэн байх. Одоо төгрөг долларыг одоо андуурч хэлсэн байна. Андуурч хэлсэн. Тэгээд таны андуурсан байх эсвэл барин тави ярьсан байх эсвэл үл хамааран монголчууд энийг юу гэж хэлдэг? Хутлаа хэлчлээ гэж хэлдэг. Тэр хүн өөрийнх нь шалтгаан нь андуурчих. Аа. Гадны сонсож байгаа хүмүүс бол хутлаа хэлсэн байгаа байхгүй. Сая доллар сая төгрөгийн хооронд асуудал үүссэн. Оо тийм тийм. А тэгтээ нэг ч хүн сая төгрөг гэж ярихгүй байгаа. Эё, татасан бо нэг ч хүн сая төгрөг гэж ярихгүй, бүгд л сая доллар гэж ярьдаг. Бүгд л сая доллар гэж ярьдаг.
Тэгэхээр 900 сая доллар байгаа юм уу, тэ? Байсан харин сая би модон мэдэн. Энэ үедээ бол зүгээр сая төгрөг гэж хэлсэн айсандаа тэгэр хэлсэн байх л та. Үгүй үгүй. Тэр үед чи мэдгээд энэ наад чинь бол зүгээр сая төгрөг гэж хэлсэн ч бүхэн сая төгрөг доллар гэж ойлгочихсон. Яг тэгвэл би байгагийн л хэлсэн. Зүгээр эн чинь хөвлийн баг хурлын авц зүгээр төгрөг доллар гэдэг. Мөн одоо ч гэсэн хүмүүс төгрөг долларыг хойлол ярьдаг шүү дээ. За тэгвэл тэр үед андуурсан байх шүү. За энэ асуудлаар нь андуурсан гэдгээр нь хай. Тэр марцсан сансан бол өнгөрч тэ. Бид нар их олон жил ярьлаа сая доллар. А тэгээ марцныг тайлбарж болно асуулсан гэдэл тэ. Маш олон асуудлууд ярьсан. Ингээд дээтлэн сая доллар байсан. Сая доллар байсан таны тансанд. Хаанаасаа одоо хэн болгоо асуу. Хаанаасаа сая доллар гэдэг чи одоо тухайн үеийн ханшаар хэдэн? Нэг тэрбум гаруй зүг тэ. Тэр 500 400 500 байсан байх үү те. Тэр бом 400. Тийм, тэр явцсан баг. Тэр юуны мөнгө байсан юм? Нэгэд удалгүй тэр мөнгө хийсэн байдаг. Тэр мөнгө байшижсэн байдаг шүү дээ, те. Тийм, 2008 оны 5 сарын 27-нд компани бүртгүүлсэн Гонконгт. Тэгээд тэнд үйлчлэгээ үзүүлсэн компани данс нээж. Тэгээд 2009 оны 8 оны 9 сард одоо Швейцарийн Credit Suisse банкнд насан нэгцэн. А тэр хооронд бол би одоо 3-8 өөрийнхөө хөрөнгийг бол нэгтгээд дээрээс нь зээл аваад энэ их үсрэг бол бүрдүүлсэн. Зээл аваад? Тийм, одоо бизнесмэнүүдээс зээл аваад. Өөрөөр хэлбэл hedge fund гэдэг одоо юу гэдэг юм мөнгөтэй хүмүүсийн сул мөнгнүүдийг цуглуулсан fund үүсгээд тэгээ хувьцаа аваад хувьцааны ашгаа одоо эргэлтэр хүмүүстэй өгөөд өөрөө дундаас нь ашиг гаргаад явдаг. Одоо санхүүгийн нэг төрлийн бизнес л хгүй. Тийм би зүйл хийяал гэдэг ийм сонирхолтойгоор анх эхлүүлсэн. Тэрэндээ оюутлогоо ашигласан. Оюутлогоос ашиг харсан. Яг тухайн үедээ бол оюутлогын талаар ямарч бодолгүй байсан л да. Энд чи 2008 оны 5 сард яригдаад явж байсан. Яг амны үйлдэл та тэгээ хэлчихсэн. Яг гэрээ байгуулсан хугацаа ярих юм бол тэрний чинь өмнө бас амьдрал яваад аль хэдийн яригдчихэд гэхдээ зүгээр анхудаа яригдсан юм шиг оюутлогоо асуудал. А ер нь бол нэг зөвхөн оюутлогоо тийм тийм. Зөвхөн оюутлогоо ч биш. Монголын маш олон компаниудын хувьцаан дээр IPO хийгдчихсэн байхгүй. Тэгэхээр одоо оюутлогоо, таван толгоо, за төмөртөө одоо энэ нөгөө нэг хаан ресурстэй Sentara Gold, за тэгээд Sanadu Mining гэлтэй Bronze Fox зэрэг айгүй олон компани байсан. Тухайн үед бол бас Монголчин олон улсын хэмжээнд маш их сонирхол татсан. Хөрөнгө оруулалт их тааламжтай нөхцөлтөө шилжилтийгээд ер нь арчил руу шилжиж байгаа ус орн гэд гадны хүмүүс маш хэмжээр хөрөнгө оруулсан. Хөрөнгө оруулсан хүмүүс бол дандаа нөгөө ихний одоо томууд бол биш. Ихний жижиг одоо маш их эрсдэл үүрэх чадвартай жижиг компаниуд орж ирээд лиценз үүдийг чи аваад судалгаанууд хийгээ, өрөмдлөг хийгээ, тэгээд олон улсын стандартаар жорк юм а батлуулаад те. Тэгээд том хөрөнгө оруулагч татдаг. Тэрний өмнө юм уу эсвэл тэрний дараа олон улсын зах зээл дээр нөгөө IPO гэж ярддаг шүү дээ. Initial public offering гэж буюу хувьцаагаа олон улсын зах зээл рүү хандах. Тэгэхэд бол хувьцааны баг байж байгаа дор нь өсдөг байхгүй. Тэгэхээр энэ боломжийг бид нэр өөртөө мэдчихэж байгаа. Монголын баялаг тий. Тэгээд зах зээл нь ойрхон байна. Ер нь хамгийн том зах зээл бол өөрөө Хятад. Тэгэхээр энэ дээр бол маш хэмжээний мөнгө хийх болцоо байна гэдэг юм бол миний хувьд бол ойлгохдожсэн, мэдчихсэн. За сурсан зүйлч тийм байсан. Дээрээс нь 2016 оны 12 сард би чинь хөлөө хоглоод тэгээд нэлээд хүн тагалгаа хийлгээд нэг 4 сар хүртэл 5 сар орчим эмнэлэгт. Одоо эмнэлэгт болон гэртээ явчих. Тэгэхээр ч одоо банк хэвтэр байгаа юм бол өөр юу их вэ? Иймэрхүү юмнууд бодоол яаж бас Монголдоо Монголын байгаа мэдээлэл юмуд ашиглаад гаднаас мөнгө усгаж болох уу гэсэн тийм л бодол санлын үүдэн дээрээс. Тэгэхээр өөрийн хол юм байна л та. Үйл явдлуудыг чинь өөрийн хол яваад байгаа юм. Тэг хол. Тийм. Би нэг анх тэр нэг энэ мөнгөтэй холбогдож байгаа үе чинь мөнгөний хөвсрийн талаар асуусан. Уран найзаас зээлсэн гэж ярьж. Тийм. Тэр чинь одоо би 8 оны 5 сарын 27 гэж байна шүү. Тийм. Аа би 2006 оны 12 сард хөлөө оголцоод 5 сар хүн хэвтэрт үлээ шүү. 7 оны. Тэр чинь хүн үргэлж бодно шүү. За одоо ямар ч байсан мөнгө цуглуулад ингэж ашиг хийж байна. Бан төсгээд ингэж явах хэрэгтэй байна гэдэг. Тийм процесс л явагдаад тэр чинь мөнгө нь бас дургаар зоргоор олдохгүй шүү. Хүмүүс тайлбарлан тэ ийм боломж байна та нар мөнгө оруулаач гэдэг. Тэгээ явсаар угаад хийгдсэн процесс нь бол таны талаас хэд гарсан тэр сая доллар юм? Миний талаас чинь юу ойролцоогоор 600 орчим. А 600 орчим сая төгрөг үү? Тий. Ааш биш төгрөг биш. 300-аа 350 1 орны ер нь 600 орчим мянган доллар. 600 орчим мянган доллар. Тэр бом орчим төгрөг. Тий.
тэрнээс гарсан. Энд л одоо асуудал байна. Нөгөө нь одоо бид нэр болохоор ингээд энд ямар асуудал? Миний чи одоо авилгалтад тэмцэх газар Швейцарийн тэр нь яг уу таны шалгалт Монголд ингээд нэг хуулийн байгуулалтад өгдөг шалгуулдаг гэх мэт юм. Биш би Швейцарийн холбооны юм ярьж шít. Зүгэл за Монголоо болоо. Би бол нэг юмд айгүй итгэдэг бол одоо сонго. А би ингээд Монгол шалгуулад ингээд дууссан бол хүмүүсийн хардлах зэрэг өвлөж зах юм шиг гоо. Ашгүй одоо ашгүй ч байх уу те. Мэдээж юу гэж л гадны юу улсад очиж шалгуулаа. Монгол улсын иргэн байхгүй юу те. 600 мянган долларыг шууд гаргаад өгдөг хүн 23 настай анх одоо ардын хурлаас авахлал ингээл төрийн байгууллагад төрийн албанд зүтгэжсэн хүн. Тэгээ нэг өдөр шууд ингээл 600 тэрбум 600 мянган долларыг 1 тэрбум төгрөгийг гаргаад ингээд хувьцааны 8 хийгээд хөрөнгө улам арилжуулах тухай явж байгаа гэдэг чинь өөрөө хүмүүст юу бодуулсан бэ гэхээр энэ угаасаа төрөөс төрсөн тэрбумт юм байна гэдэг ойлголт үүсээд тэгээ тэрийгэ татвараас нуугаад тэр офшор бүсэд ингэж зохицуулт юм байна гэдэгт автоматар итгэцэн байхгүй. Энэ дээр танаас тодорхой тайлбар. Одоо тэр овооныхын тухай ярьж байгаа. Шаазгаа гэдэг нь одоо яаж шийдсэн? Яаж ийц буруу таа буруугүй. Буруугүй гэвэл манайхаа юу хүү? Яахаар буруу таа буруугүй гэдэг юм. Ягаад гэвэл тэр тайлбар байхгүй. 600 мянган долларыг насаараа төрд явсан хүн яаж олд юм? Хаанаас олд юм? Амтын тэгээд би ингэж нөгөө чи намын ярьцлаханд өрж штэ. Тэгэхээр миний намтрыг бол та бүгдийг мэдлэхгүй байлаа гэхдээ намтрыг бол жоохон харсан баг те. Би бол 90-с 92 онд Улсын баг хурлын гишүүн, Ардын хурлын депутат байсан. 92-оос 96 онд би бол зүгээр чөлөөтөг гишүүн, чөлөөт иргэн байсан. Энэ хугацаанд бол би Монголд сурсан, Германд сурсан. Германд сурж байхдаа би сурж байгаа хаажгаар хоёрч ажил хийжсэн. Сар ажил хийжсэн. Тий. Токер хийжсэн, цэвэрлэгийн ажил хийжсэн. Дээрээс нь өндөр стипенд авдаг байсан. А төгсч ирэхдээ би төсөл бичээд Монголд 20 мянган Deutsche Mark-ны тухайн үед бол маш их мөнгө. Тийм төсөлтөд ирсэн анхны монгол үед. Би тэгээд юу хэлэх гээд байна гэхээр хүмүүс бол толгоороо бизнес хийж болд юмаа гэхээр бид тэр 4 жилийн хугацаанд одоо хэдтэй байсан гэсэн үг. 27-8-тай да. Тийм юм бол одоо Европт сурж байхдаа, Германд сурж байхдаа хийсэн. Дараа нь 96-аас 2000 онд улсын хурлын гишүүн байсан. Дунд нь одоо жил орчин байгаль орчин сайд хийсэн. Тэгээд 2000 оноос 2004 оны хооронд бол дахиж өөрөө сонгуульд оролцоогүй, завсарлаад гэр бүлийнхэнтэйгээ нийлээд газар тариалангийн компани байгуулсан Монголдо худалдаж авсан хувьцаа. Өөрөө болохоор Америкийн нэгдсэн улсад Колумби их сургуульд 2 жил сураад дараа нь улсын валютын санд бас тодорхой хугацаанд ажилласан. Тэгээд ирсэн ер нь манай тэр гэр бүлийн компани бол тухайн үедээ бол Монголын хамгийн том компаниудын нэг байсан. 6000 гаруй гата ер нь ургац зүйл алддггүй. Одоо 21-р жилийнхээ ургацыг авч байгаа би. Тэгэхээр бол ер нь нэг өдөр нэг хэсэг айлгыг хийжээр хэмжээний тийм байнга орлоготой ийм компани. За, дээрэс нь бол би ингээд энэ компаниас үүсэж байгаа их үүсвэр, за, найз нөхдөдтэй байгаа их үүсвэрүүдээс бол ийм хөрөнгөний биржчдэр бизнес хийж болох юм байна. Тэр бол ингээд заавал өөрөө очиод физик ским хийгээд ах ерөөс шаардлагагүй эсвэл аппликейшн ашиглан эсвэл брокерийн пүс ашиглан чи толгоогоо сайн ажиллуулах хэрэгтэй. Маш их мэдээлэл цуглуулах хэрэгтэй, унших хэрэгтэй, анализ хийх хэрэгтэй. Тхиим бол тэн дээр бол мөнгө сохч болно. Гэтэ дандаа хожино гэсэн үг биш. Тооцоогоо буруу юу бас алтна. Гэсэн ийм л юм бол бодож ирсэн. Тэгэхээр бол тийм одоо тасралтгүй төрд байгаа л төрөөс төрсөн тэрбумтэн гэдэр гэж хэлэх юм бол одоо маш их өрөөсгөлмэнүүд үүсэж байгаа. Таны төрөүний яриа бол ерөөхдөө найзуудтай байсан болон өөртөө байсан. Сул мөнгөнүүд гэж байна. Тий. Сул мөнгөний үдэ нийлүүлээд эрэг давуулж шийдтсэн. Тий. Тэгээд эрэг давуулж шийддэг сул тэрбум төгрөгтэй байна гэдэг чинь бас томоохон ер нь их амжилттай том бизнес, ялангуяа маш их хөрөнгө оруулж, маш их хөрөнгө нугларс нугларч ашиг олдог юм бизнесээс. Таавал газар тариалангаасаа гэж ярих гэж штэ. Одоо тариаланчд маань харж л байгаа. Тэгэд энэ дээр чи хүмүүс эргэлзээд байгаа юм л да. За, ямар ч байсан та бол тэгжээ, таны тайлбар энэ юм байна мөн үү? Тийм. Яг хөө нөгөө одоо юу гэдэг танай үеийнхээ эргэлзэж чинь магадгүй. Yeah.
8-9 оны үед л таны тэр нэг эрэг дагуулж хийсэн бол худалдаа авсан мөнгөний чинь тоо тэр нэг үйлдэлүүд чинь хардлага төрүүлээд. Та төнгөс төрөх. Харин эсрэгээр харин хардлага төрүүлэх юм. 18 жилийн хөдөлмөр ихгүй. Тэрээс нэг жилийн хөдөлмөр. Тэр худалдан авалт тэгээд тэр эрэг дагуулж хийсэн их хэмжээний мөнгөний ягаад 8-9 онд яваад байт. Та сая өөрөө хэлсэн шүү дээ. Би нэг 9 онд байшин бариул, байшин авсан. Аа. Бариулсан. Аа. Нэг зурсангийн байшин бариулсан. Аа. А 9-ынгийн байшин бол 15 шүү. Аа, за 15 юм аа, тий. Ингээд нэг худалдаа авалт хийсэн, эрэг дагуулж хийсэн хугацаа чинь өөрөө яг тэр ойтлогон гэрээтэй байгуулагдсан хугацаа тийх ойрхон байгаа учраас хүмүүс хардаад байна. Тэгээ яаж энэ их мөнгө ханаас гарч ирээд. Тэгээ өмнө нь багхгүй. Өөрөө сул мөнгө гэж хэлээд байж шүү. Тий, өмнө нь багхгүй. Өмнө нь тий. Өмнө нь байсан мөнгө. Одоо жилийн өмнө, 2 жилийн өмнө. Аха. Энэ бол бүгд хөрөнгө орлогын мэдүүлэг дээрээ одоо таны энэ их эрэг дагуулж хийсэн мөнгөний чинь тоо. Энэ төр бол та мэдүүлээгүй шүү. Тий. Мэдүүлээгүй. Тий. Тэргээ нуусан гэлөө марцсан гэлөө. Би бол компаний нь бол мэдүүлээгүй. Ер нь бол компани бүртгүүлэл орлого юм. Үгүй биш. Орлого олсон нөхцөлтөө л нэмж шүү дээ, баггүй. Тэрнээс компани өөрийнх нь дүрмийн сангалд бичнэ. Тэрнээс компани хөрөнгийг бол бүлдэн бичихгүй шүү дээ. Орлогоо бичнэ шүү дээ. Таны хөрөнгө юм байгаа шүү дээ. Аа, ер нь бол зүгээр та нар одоо бол ингээд айгүй наривчлаа сайн болоод байгаа. Хас хоом гэдэг чинь. Аа, урд нь бол зүгээр хоом те хөрөнгө оруулагын мэдүүлэг гээд 2007 оноос эхэлсэн шүү дээ. Тэгээд эхнийх нь бол арай жоохон өөр хэлбэртэй, айгүй баг дататай. Одоо бол маш их наривчлалтай болцсон юм билээ. Тэгээд тэр үед та тэрийгэ мэдүүлээгүйгээ 30,000 евро гэж одоо энэ хэлж байгаа. Сая та андуурсан нөгөө нэг мөнгөний тоо тий. За, энийгэ мэдүүлээгүйгээсээ би өөдөө ёс суртахууны үлгэр дөрөл болъё гэж үзээд их хурлын дарагтаа ярьсан. Ингээд их хурлын дэд дарагаас нэг хурл огцруулсан. Та өөрөө бол ямар нэгэн байдлаар их хурлын гишүүнээсээ ч юм уу эсвэл дэд дарагаасаа гэдэг сонголтыг хилээгүй их хурл өгсөн бүр ирэх хугацаанд энийг хүрээнд энийг шийдсэн тий. А үгүй, би өөрөө өргөдөл гэсэн байхгүй. Улсын хурлын дэд дарагаас дэд дарагаас болоод яагаад гишүүнээсээ болоо юм хуурчаад хуйл зөрчичээд ийм ер нь бол гишүүн гэдэг бол би сэлэнгийн ард түмнээс авсан мандат гэхгүй. Сэлэнгийн ард түмнээ хуурцсан байж хуйл зөрчиэд мөнгөтэй ингээд татвараас сухтаж ирсэн нэгэ нуугаад. А би бол яг олон жилийн дараа одоо андуурсан. Сайн доллар байснаас аяллаа шүү. Үгүй үгүй. Ладаа самбуу юм. Би бол орлогын дүн дээр нь бол зөвөр ерөөсөй байхгүй. Одоо мэдүүлсэн зүгээр. Сэлэнгийн ард түмнтэй сайн төрөх компанийн үгүй би сайн төрөх гэж хэлээг байлаа. Хэлсэн байгаа шүү энэ. Наадах чинь андуурсан гэж хэлсэн шүү. Андуураа сайн төрөх гэж хэлсэн. За, сэлэнгийн ард түмнтэй тэгээд хэллийн баг хурлын явцтай л одоо. Хэллийн баг хурлын явц чинь сэлэнгийн ард түм үзээ суудаг. Тэгээд одоо наадах чинь нөгөө намайг чи нөгөө Ганбаатартай мэтгэлцээ хийж байгаа 20,000 хувьсагч өсгч гэдэг шиг юм болсон. Тэр асуудал тэр их сонин юм бас хойлоо тэр их хойсон. Гөө тэр яг тэрнтэй л ижил төстэй зүйл баггүй. Тэрнээс нэг тийм одоо доллар гэснээр төгрөг гээд тэтэргүү төгрөгөөр тэнд байршихгүй штт. Бүх зүйл чинь эсвэл доллараар эсвэл евроор байршиж. Энд ч ойлгомжтой зүйл баггүй. Ойлгоогүй. Тэгээд сэлэнгийн ард түмэн таныг уучлсан ч юм уу яаж мэдхий. А гөө гөө тэр үе тараа юм байгаа. За, юм байгаа. За, хойлоо одоо зүг ёс суртахууны ёс зүйн асуудал руугаа эргэж орох. Хойлоо дараалт явуудаа штт. Тэр мөнгө яасан? Тэгээд тэрийг ингэсэн. Энэ мөнгө ийм байсан, хөрөнгөний үед ингэж олсон. Тэгээд энэ яриа үссэн. Яриа үссэнээ мэдгэцсэний дараа ёс зүйн асуудал руу одоо явж орж штт. Тэгээд хэлээгүү. Хөрөнгө орлоготой мэдүүлэг өөрөглөн хөрөнгөө нуусан гэсэн үг штт. Санаатай санаандгүй эсвэл чинь таны асуудал. Гаргасан үйлдэл гарч байгаа үр дүн чинь бидний асуудал хин хашийн хамаатай асуудал тийм ээ. Тэгэхээр ямар нэг байдлаар та хуурсан байна. Хөл зөрчөөд мэдүүлэх ёстой байсныгэ мэдүүлээгүй байна. Ингээд энэ бол их багийн хэмжээ үл хамааран ёс зүйн хариуцлага үүрэх мөн. Хөл зөрчнө гэдэг хөл тогтоох байгууллагын дэд даргын хувьд хөл зөрчнө гэдэг бол ёс зүйн хариуцлага одоо хин нэгэнтэй нэр холбогдох, эмэгтэй хүнтэй нэр холбогдохоос илүү өөрөө нөгөө нэг хөл тогтоох байгууллагын хуваар шүү. Хамгийн дээд байгууллагын хуваар, төр барих дээд байгууллагын хуваар үзэхэд ёс зүйн хамгийн өндөр хариуцлага хүлээх. Та дэд даргаасаа татгалцсан. Их хурлын гишүүнээсээ татгалцаагүй. Өөрөөр хэлэх юм бол та хүмүүсийг хуурсан гэж ерөөсөө бодоогүй. Яг хоо тэр үед бол нөгөө хөрөнгө оруулагын мэдүүлгээ ингээ хүмүүс дутуу бүгэлждэг. Эсвэл зарим нэг юмнуудаа. Тэгээд авилгалтай тэмцэх газраас ингээ таны ийм юмнууд дутуу бүгэлэгдсэн байна гэдээ ирүүлдэг. Тэгээд тэрний дараа бол хүмүүс ингээ нэмж өглөөд тодорхой юм зэрэг ирүүлэхгүй бол бүгэлдгүй зайл байсан юм байна шүү дээ. Тухайн үед нь бол одоо гэдгийг тодорхой хэмжээний арга хэмжээнүүд аваад те сануулах, эсвэл цалингийн 3 сарын хугацаар бууруулах гэдэг юм уу.
ийм арга хэмжээнүүд авдаг гэсэн баггүй тухайн үеийн хуулиар. А би бол хөрөнгө оруулагын мэдүүлэг дээр нэмээд компани нэрийг биччих болцоотой. Тэгээд одоо гэдгийн тодорхой хэмжээний торгууль тийм ээ сануулга дээр авах болцоотой байсан. Яг надтай тэр үед бол яг 6 хүн тийм арга хэмжээнд орж ирсэн. Тэгэхээр би бол болохгүй. Бас энэ чинь 2-3 удаа сонгогдсон улсын хурлын дэд дарга байна. А дээрэс нь бас дэлхийн нийтэр ингээд хөвлөгдсөн учраас монголчууд бас энэ хүн дээрээ яаж хандж байгаа юм бол гэд бас Монгол улсын нэр хүндийн асуудал байна. Тэгээд би бол сайн дураараа улсын хурлын дэд дарга асаа чөлөөлөх ёо гэдэг тийм хүсэлт бол тавьсан. Тэгээд энэ нь бол тухайн үед бол хүмүүс таавал ингээд хуулиас давж өөрөө санаачлах гаргаж байна. Яг уу ирэх бол байгаа нэлттэй. Ингээд авч байгаа чинь зөв юм уу буруу юм гэдэг асуудал ярьж байна. Би бол ямар ч байсан үлгэр жишээл одоо байх ёстой. Би юм буруу юм хийсэн. Ингээд алдсан. Тийм учраас ийм хариуцлага өөртөө одоо ногдуулж байна гэж хэлээд хийцэн ийм зүйл. Ер нь бол одоо энэ дээр одоо та жишээлбэл бас хүмүүсийн итгэлийг авахын хойноос явах бах сурчлагаа эхлэхээр. Одоо сурчлагаа эхлэх байна хөл аль бисүр. Тэгэхээр би энд одоо сэлэнгчүүдэд хандаж хэлж байгаа. Хэрсүү байгаараа гэж. Ингээ андуураад ярьцдаг хүн дахиад очих шүү гэж. Үүнээс хойш хүн бол Монгол хүн бол ингээд алдаагаа ойлгоно гэдэг бол хүний сайн чанар алддаг хүн гэж байхгүй. Ойлгосооругаа дуусдаг. Алдах эрэхгүй гэдэг нэг ойлголт бас байна. Энэ бол хариуцлагын тухай асуудал. Хариуцлага андуурал гэдээ 7 жилийн дараа хэлээ сууж байгаа хүн шүү гэдэг сэлэнгчүүдэд ингээд сануулчи. Та тэрэн дээр юу хэлэх вэ одоо? Сэлэнгчүүдээс итгэл авах гэж штэ. Миний үеийнхээ та нэг зүйлийг л би одоо танаас үнэн хариултыг л нэхмээр сонгуулийн босгон дээр ирсэн. Тий, би бол харин хэлж штэ. Тэр чи сэтгүүлчэн сонирхоод үзээрэй. Олон улсын эрен сурвалжлах сэтгүүлчэн консорциум гэдэг байгуулга штэ. Дэлхийн нэрээр сүлжээтэй. Тэр байгууллагын гаргасан дата дотор бол маш олон хүн байна. Нэг ч хүн тэр байгууллага дээр очиж ерөнхийлөгчдөд нь уулзаж асуудлаа танилцуулаг. А би бол буруу юм хийгээгүй, хууль зөрчөөгүй гэдэг мэдээд энд одоо ямар ч тийм асуудал байхгүй гэж өссөн учраас өөрөө би Вашингтонд очиод тэр одоо байгууллагын төв офис дээр нь тэр хоёр хүнтэй 2 удаа уулзсан. Тэгээ байгаа байдлаа бүгдийг нь хэлсэн. Тэгээ ирээд Монголд буусны одоо шинэ буугаад маргааш өглөө Монголын ард түмэнд энийг хэлсэн. Тэгэхээр би бол нуусан юм уу, худлаа ирсэн зүйл бол ерөөсөн байхгүй. Би бол тэрэндээ итгэлтэй байна. Яг л итгэлтэй. Энэ ингээд үйл явц бол 12 жилийн өмнө болсон. А энэ хөвлийн багварл бол 7 жилийн өмнө болсон. Цаг хугацааны хувьд яг бараг 7 жилийн 4 сарын 3-нд өнөө болсон хөвлийн багварл. Тэгэхээр энээс хойш одоо маш хэмжээний хардлага сэрлэг явсан. Тэрийг би бол Монгол дооч олон тайлбарлсан. Тэгсэн. А гадаадч тайлбарлсан. Яг л ингээд мэдүүлэг юмнууд орж байгаа учраас. Дээрээс нь би сэлэнгийн ард түмэндээ очиод зөндөө тайлбарлав. А харамсалтай нөгөө надад одоо хүмүүс юу гэдэг вэ? Яагаад чамайг сэлэнгийнхэн дэмжиэд? Яагаад нөгөө бус аймгийнхэн те бус хүмүүс дургуй байна? А би сэлэнгэд нөгөө сонгогдсон гишүүн байсан учраас маш олон очиж тайлбарласан юм шиг. Тэгэхээр хүмүүс бол ингээд олон удаа ярихаар ойлгож шít. Тэгээ би нөгөө талдаа бол их баг тайлбарласан учраас эннээс босс юм байна гэж юм шууд. За ингээд энэ нэгдүгээр асуудал. Та тэрэн дээр андуургүй буруугүй ер нь гайгүй гэдэг хэллээ. Хоёрт офшор гэдэг бол татваргүй бүсийг хэлж байгаа. Тийм. Татвар төлөхгүй тулд тэнд мөнгөө байршуулдаг гэсэн үг. Энэ аргыг хин нэгэн танд хэлсэн тухай ер нь ингээд ярилцж байгаа зөвлөд гадны банкныхан гэдэг тухай тий. Ер нь ингэж болох юм байна гэж ойлгосон байна. Тэгээд татваргүй бүсэд мөнгөө байршуулсан байна шүү дээ. Татвараас зугатаж байгаа хэлбэр мөн үү? Биш. Юу гэсэн үг? Ийм баггүй. Монголд бие усаа орлогыг тэнд ямар нэгэн бизнес хийхгүйгээр зүгээр офшор дансанд ингээ байрлуулад гэвэл чиний хэлж байгаа зүг. Ер нь бол бүх улс том компаниуд ингээд гадаад улсад бизнес хийхэд бол хамгийн бага татвартай орчныг сонгож бизнес хийдэг. Тийм тийм тийм. Бизнес бол тийм. А энэ чинь минийх бизнесийн зорилгоор байгуулж байгаа учраас би Монголд олсон орлогоор байгуулж байгаа шүү дээ. Тийм. Монголд орсон орлогоороо дахиад тэр их үүсвэрээсээ бүр том их үсэр одоо бий болгоё гэдэг байгуулж байгаа хгүй. Хэрвээ би тэрийг одоо Монголдоо ч юм уу, Америк ч юм уу Швейцарт байгуулсан бол маш хэмжээний татвар төлөх хгүй. А би офшорт байгуулсад хувьцааныхаа ашигаар
одоо хувьцаа арилжаад ашиг хийсэн. Тэр ашигн дээрээсээ бол үйлчлэгээний татвараа төлөөл, үүр татвар төлөхгүй, орлогын татвар төлөхгүйгээр орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр би Монголын баялагийг нэмэгдүүлж байгаа гэсэн үг байхгүй. Тэрнээс зугатж байгаа биш. Одоо ер нь гадныхан ингээд хаанч бизнес хийхин тулд яг л татвараа дүндэрвэ шүү дээ. Орлогоо. Одоо ер нь ингээд хүмүүс чинь офшорыг бол ерөөсөө л гемт хэргийн бүлэглэлийн хүмүүс ин гемтээ мөнгө хийдэг газар л гэж ойлгоод байна шүү дээ. Офшор гэдэг нь одоо бүр утга алдаад офшор бол нэг мафийн нэр шиг боллоо шүү дээ. Тийм тийм тэр бол сурчлагын л асуудал байхгүй. Тэрнээс ер нь бол татварын одоо баг татвартай л эдийн засгийн орчин гэсэн үг шүү. Орчин гэсэн үг. Тэгэд яагаад офшор гэдэг юм гэхээр хөрхий дандаа арлын жижиг улсууд нэргийн ямар нэгэн баялаг байхгүй. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалт татах ажлын байр бий болох үүднээс тэр жижиг жижиг арлуудаа одоо татварын одоо тааламжтай бүсгэж зарласан. Тэгэд иргэдэр багыг нь оншор гэд эргээс одоо гадар багыг нь офшор гэдэг байгаа шүү дээ. Тэр үг нь өөрөө тийм утгатай байхгүй. Тэгэхээр жижиг жижиг арлууд дээр бизнесийн таатай орчин бүрддэг учраас л тийш хүмүүс өрнгөөж төрд их мөнгө байдаг. Үнэ. Нийцэнгүү их мөнгө байдаг. А тэрийг ингээд нэг захиран зарцуулах эрхийг авахараа хүн ер нь хүнээ байд юм болоо та. Манай сэтгүүлчд одоо бид нэр ингээд ажиллаж байгаа манай олон нийт бол тэгж л дүгнж байгаа юм л та. Таныг одоо оюутлах асуудалгүй одоо та нэг офшор данс талбартай асуудалтай харилцаа өгсөн байх юм бол та. Оюутлахын гэрэн дээр оюутлахын 34% гээд нэг иннес илүү бараг 100% эзэмших ёстой гэж үздэг. Ер нь Монголын баялаг яхаараа хамгийн өвчтөд нэг 3 ширхэг бид нэр авч ятсан байх гэж монголчууд ууралдаг. Тэр нэг 34% асуудал дээр хоёул зөв яриагад очлоо би хэлж чинь. 34 дээр нөгөө нэг яг ордын эсвэл эзэмшигч компани хөв гэдэг асуудал дээр манайх их холж гутгаад төөрөөд байгаа. Манай хуулиар бол тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа компани 34% эзэмшчихээрэл тэрнийхээ орлогоч бай, зарлагч бай бүх юмыг л хамтдаа үүрхээс өөр аргагүй байхгүй юу та өгсөн. Энэ дээр л хүмүүс төөрөөд байгаа. Тэнгүүт үндсэн асуулт нь бид нэр ингээд нэг юм баялагтай байжээ. Энэ баялга өөрөө ямар ч сан ухаа гаргаад тэр чаддахгүй. Чаддаг хүмүүсийн дуутаад тэдний хөрөнгөө зарж байгаах бид нэр шаардлага тавиад бид нэр шаардлага тавиад таблет таблет хэд өндөрөөр тавьж чаддгүй юм аа л дээ. Түлэн үйдэл ч уухаж өгөхгүй. А тэгээ ашиг болохын тулд нөгөөдүүлийнхаа нөхцөлийг нэг хүлэн зөвшөөрөх болд юм шиг. Тэгээ нэг компани байгуулангууд компанийн эзэмшиж байгаа. Компанийн хамтраад эзэмшиж байгаа нэг 34%. Гэтэл ингээд баялаг нь Монголынх шүү дээ гэж яриад байгаа. Гэтэл баялаг нь яг Монголынх л доо тэр газар нь бол Монголынх. Гэтэл баялагийг хэн гаргаж ирэх юм компани гаргаж ирнэ. Компанийн орлого зарлагыг монголчууд хамт үүрээд олол болоод алдуул алд ярих гэж байгаа байхгүй. Тэ ийм асуудал үүсэт. Тэгэд энэний гол асуулт нь юу юм ихээр яагаад бид нэр баялагийнхаа биш компаниас компанийн хувь эзэмшээд байт юм бэ? Энэ хуулиараа гэж хэлнэ. Хууль нь яагаад тийм юм? Бид нар ингээд баялаг байна. Газрын хувь та Монголынх шүү дээ гэж хэлнэ. А тэр ингээд нэгэд ухаад дуусан баялагийг авцсан эсвэл тийм газрыг бид нар 1000 хашаад нэмэргүйч газар манах. А баялаг гаргаж ирдэг карантиных нь эзэд нь үндсэндээ баялагийг өмчлөхгүй ч гэсэн эзэмшиж байгаа байхгүй. Яагаад манай Монголын хууль ийм юм бэ? Одоо би улсын хурлыг төлөөлж дангаараа бол хариулахгүй. А тэгвэл би ингээд чамаг сэтгүүлчний хувьд зөв л оюутлын асуудлыг аягүйсаа ойлгосон байна. Зөв хүмүүст маш ойлгомжтой тайлбарлаад өгчлөө шүү дээ. А одоо 2009 онд энэ одоо гэрээ хийж байхад бол хууль яг чиний хараа шүү. 34% нь компанич болно. Компаний ер нь бол орд газар баялаг бол 100% Монголынх хуулиараа үнцэн хуулиараа үнцэн хуулиараа баялаг газар нь шүү. За. Тийм. Одоо ингэж бүдэр нэг зүйл байна. Газар баялаг манах. Газар дор багтаад чи ашигт малтмал. Тэрийг одоо олборлоод дараа нь одоо баяжуулаад зэсийн одоо концентрац болоо бүтээгдэхүүн бол. Тэгээ бүтээгдэхүүн зах зээлд гар. Тэр бүтээгдэхүүн л ашиг авчир. Аа тэр бүтээгдэхүүнийг гаргахдаа одоо уурхаага байгуулах, ухаж гаргах, тэрийг дараа нь ангижруулж баяжуулах гэдэг энэ бүгд зардал واخгүй. Тэрийг бол компани гүйцэтгэх. Тэгэхээр ингээд ийм 3-4 зүйлийг бид нэр ойлгох хэрэгтэй болж байгаа юм байна. Ингээд одоо за би тэгэхээр айгүй ойлгомжтой тайлбарлахгүй зорлоо. Бидний хүсэл сонирхол бол энэ баялагийг гаргаа бүтээгдэхүүн болоод зархаар ашгийнхан дийлэнхийл авах хэвээр. Ер нь Монголын сонирхол тэр үхгүй. Ер нь хиний ч юм. Эзний сонирхол. Тий, эзний сонирхол тэр. А тэрнээс биш
Тэрэн дээр ажилладаг байгаа компани 34% авна уу, ахгүй байна уу гэдэг асуудал биш үгүй. А гэтэл асуудлыг хин ингэж өмүүлж байна. Асуудлыг одоо хуурамч их орончд өмүүлж байгаа хэрэггүй. 34% нь ав, 51% нь ав, 100% ав. Тэр чинь зардалт нь оролц гэж бүгд дээр шаардаад байна шүү дээ. Энийг ух зардалт нь оролцоо. 50% нь гаргах. 50% нь гаргаа, 34% нь гаргаа, 100% нь гаргаа. А гэрээ хийжсэн хүмүүсийн сонирхол юу гэхээр нэгт зардал гарахгүй. Яа ухуулаад авчих. Ухуулаад бүтээгтүүн болго гаргахаар нь 53% ашигын тал авна. Тэгээс оруулах юм сороо байж ээ л гэж байгаа. Тий. Одоо яг бол энэ баялаг манах юм чинь 100%. А гэтэл тухайн үеийн хуулиар бол заавчгүй 34% нь ав. 34% нь авснараа чи 34% зардалт нь оролц. А мэдээч хэрэг 34% ноогдол ашигын хүртэн ноогдол ашиг хувьд. Ийм сонголтын өмнө л байгаа байхгүй. А тэгэхээр бид нар бол гэрээг юу гэж хийсэн бэ гэхээр ерөөсөө энэ 34% авна уу ахгүй гэж тооцохгүйгээр энийг ухаж гаргаад бүтээгдэхүүн болгоод зараад ашиг гарах юм бол 53% нь Монгол авъя. 47% нь та нар аваа. Бүх зардлаа та нар гаргаа гэдэг ийм л гэрээ хийсэн байхгүй. Гэтэл анх уу. Ерөөсөө одоо гэрээ чинь тийм шүү дээ. Тэгэхээр ашгийг хүн яаж авдгийг татвараар авна. Нөөцшлийн төлбөрөөр авна. А гэтэл бид нэг 34% авах гэсэн учраас 34% зардалт нь оролцоод эргээгээд ашигтай ажиллаад ирэх үед нь ноогдол ашиг авах. Тэгэд энэ гурыг чинь нийлүүлж хагаад 53% хүртэл хүлчихэд таггүй. А тэгэхээр бидний сонирхол юу гэсэн бэхээр хувь эзэмшгээ болиё. Тэрнийхөө оронд амнат юм уу татвараа нэмэгдүүлээд одоо бид нар зардал гарахгүйгээр. А гэтэл 2007 оны тэр ашигмалтмын үед төр тим зохицуулт байгаагүй. Тэгээ би гэрээ хийсэн үеийн үед бол 34% нь авсан. Тэгээ би дараа нь бодсон. А энэ бол зохицуулт өөрөө төгс төгөл төр биш байна. Боломжийг хааж байна. Тэгээ 10 онд сангийн сайд багтаа ашигмалтмын үед нэмэлт өөрчлөлт хийгээд өснө нэмэгдэх нөөцчлэлийн төлбөр гэдэг шин татварыг бий болгосон. Нэг. Дараа нь 2015 он засгийн газрын хэрэгжлэх газрын дарга багтаа бас улсын хөрөнгө давхар багтаа тусгай нөөцчлэлийн тусгай төлбөр гэдэг татвар дахиад нэмсэн. Өөрөөр хэлбэл хувь эзэмшихгүйгээр энэ хоёр татвараар орлуулад одоо бид нэр зардал нь өсөж гин үү, буурж гин үү гэдэг хамгийн аж ахуйсуудаас холдож байгаа. Холдоод тэгээд шууд ямар л чи бүтээгдэхүүн үйлдвэрлээд ашиг авах тэрний 53% нь аваад байгаа гэдэг ийм зохицуулт хийх боломж нь нэгтсэн баггүй. Тэгээд эн чинь бол нэх ухаантай тагж байгаа биш үгүй. Эн чинь ингээд зовж штт гэрээ хийгээд бид нарт ямар давуу тал байна, ямар сул тал байна, бид нар яаж сайжруулах вэ гэдэг байн явж исэн процессын дунд хийгдсэн юм зүйл хэвгүй. Ер нь бол бид нар цаашаа 34 стратеги орд төр бол энэ 17 стратеги орд төр бол энэ нөгөө юугаа хөрөнгө оруулалтын гэрээг ингээд цаашаа төгс төгөл рүү болгоод явна гэсэн. Тэгээ анхных нь ойдлогоо гэрээ болсон юм зүйл хэвгүй. Тэгэхээр чи бол яг сэтгүүлч хавьд бол маш хөнгөн зөв тайлбар чадчих. Одоо тэнгуут та ингэж байна. Одоо ярихад өнгөрснийг харахаар заримдаа зөв юм алдахгүй хэцүү байдаг л та. Гэхдээ төрийн ажил юм чинь. Өнгөрсөнд ямар нэгэн байдлаар тэр 34 компани 34-ийг заавал авч ядаргаа болох зохицуулт энд байгааг та одоо бол мэдчихсэн шүү дээ. Одоо мэдчихсэн гэж ярьж байна. Тэр үдэж мэдчихсэн. Өө хэлчихсэн юм уу тэгээд? Хэлчихсэн. Өө танд таа ч одоо энэ тухай 2008 онд таавс тэр чинь хамтарсан засаг байсан баха. Тий. Стандарт бусдын газар гэдэг. Тий, тий. Арчилсан нам бодлого төлөөлжсэн. Хамтдаа энийг яриад их хурлтайгаа нийлээд нэгэнт ардын нам ялцсан байсан тэр үедээ 45 судалтай байсан. Засгаа байгуулсан юм чинь асуудлаа шийдэгээд их хурлаа лоббитод лоббидох байх одоо хүн сэтгэл рүү ойлгочихгүй. Ярилцж хагаад энэ хуйлаа зэгсэлч болоог үс эхнээсээ. Компани энийг зовлонг үүрдэг энэ юм. Эсрэгээрээ тэр үед чинь гудамжинд 100% аваа 51% аваа гэж жагсаал хийжсэн. Хэзээ ч вэ? Одоо тэр хамгийн дараа байж л. Манай 57-р тогтоолд тэр үгж өгдөг гэж 34% нав. Тэгээ цаашаа хилцээрээгээ 51% нав гэсэн заасан. Танаа ерөөсөө чи ойлгодгоо байсан юм ааш. Тэр үед ерөөсөө санжин байр гойсон. Гэхдээ ерөнхий сайд бол тийм санал оруулаг байхгүй. Тэр улсын хурлын сангийн сайд мэдтэй. Яг одоо юм болоод байна мэдчихсэн юм байна. Энэ асуудал хилцэж байхад Японы ерөнхий сайд Тарасагийн урилгаар баяр ерөнхий сайд Японд айлчилсан. Тэрийг нэм дээр бичсэн байсан. Би сангийн сайдын хувьд бас дагалдаж байна. Яг үл Япон бол тэр үед хамгийн том донор байсан. Тэгээ байхгүй байсан. Энэ их гой заяа. Тэгээ бид нар ерөөсө байхгүй байсан. Тэр бүрэлдэхүүн. Тэр хооронд бол ойдлогоо хоёр дахь төслийг хилцээд тэгээд тогтоол. 2009 оны 7 сарын 16-нд 57-р тогтоол тэр алдартай дөрүн залтай тогтоолыг гаргасан баггүй. Тэр болтол би бол ойдлогын гэрээнд ерөөсө оролцоогүй.
Би бол 2009 оны 7 сарын 21-ээс эхэлж энэ оюутгын гэрээнд оролцож эхэлсэн. Тэрнээс өмнөх сайд нарын шийдсэн тий? Одоо эн чинь ингэж зэрэг ингэ барьаа явж исэн биз дээ. Тий, одоо хоёр засаг ажилласан хоёр төсөл байсан шүү дээ. Өмнөх инх болт ерөнхий сайдын засгийн газар үед дараа нь Баяр ерөнхий сайдын одоо 2 дугаар засгийн газар дээр тий? Яригдчихсэн ийм зүйл байхгүй. Тэгээ эрэг таныг ирээд тэрийг өөрөө ном дээр бичсэн байлаа л дээ. Ирээд таныг цэгцэл гэсэн тий? Энийг. Энийг цэгцэл гэсэн. Тэгээд цэгцлийг гэсэн чинь та яг юунаас ихсэн юм. Одоо за ингэдэг ямар ч хэсэн ингэдэг нэг байхгүй хоогорно гэж яриад. За байхгүй л байсан юм байлээ л дээ. За яг байхгүй хоогорно. Их сонирхолтой энэ чинь ингэдэг төрийнх нь бас ингэдэг нэг шийдвэр гаргадаг те. Төрийн 3 өндөрлөн байхгүй хооронд ингэдэг баг үнсээ. Төрийн 3 өндөрлөн бишээд чи ерөнхий сайд л ганцхан Японд ажиллажсэн шүү дээ. Өөртөө байсан чинь нэг нь муу юм болоод тэ те. Тийм л дээ. Гэтэ заавал чи гуруулаа орч хийдэг гэдэг үүш. Үгүй ээ. Ажил хариуцчихсэн нэг хүн байхгүй хахт үндсний аюулгүй байдалтай холбоотой асуудал мөн үү юм. Монголын стратегийн ач холбогдолтой ийм том орд те ордтой холбоотой асуудалтай шийдвэр гарч штт. Тэгээ байхгүй байхад буруу юм хэлээгээ таныг дуудаж уулзлаа гэж байгаа. Тэгээ танд яа гэсэн нэг энэ оюутгын гэрээг. Ер нь бол ийм болсон. Дадаа самбуу. Намайг Японоос ирсэн чинь энэ оюутгын гэрээг бол баяр цагт унгасан. Сангисэд дэмжихгүй байгаа яриа гаргасан биз тээ. Тэр яриаг бол одоо манаа намын хүмүүс гаргасан. Нэг тухайд тэгээд ирсэн чи ерөөсөө оюутгын гэрээ баг надаас болоод унтсан юм шиг хүн болгон цараал ингээл ягаад баяр цагт унгацсан гэдэг юм асуудал гарахгүй юу? Ягаад гэвэл тэр чинь хямрал болж исэн. Тэгээд олон улсын валютын сангийн хөтөлбөр ороод ирсэн. Тэгээд бид нар чинь нөгөө мөнгөний их үсрэх байхгүй. Аа бүгд нэг тахтад ард улсын засгийн газартаа 3 тэрбум амрикт доллар ерөнхий хэлтсээр өмнө нь хаврын зурцсан биз. Тэгээд одоо банах бас барьцаан тавих ч юм уу те хамтар шүгжүүлэх төсөл хөтөлбөр байхгүй. Энэ баяр цагтын санаа бол энэ төслийг нураагаад тэгээд энэ төслийг хятадуудад өгч гинэ гэдэг яриа бол хавтгаад тарцсан байна. Тэгээд Японоос альчиж ирснийхээ дараа ерөнхий засгийн газрын урлын дараа намайг дуудаад тэгэхэд бол тэргүүн шатарсаа талтуу үеиг байгаль орчны сайдгаан ганс өх уул уурхай эрчим хүчний эрдэс баялаг эрчим хүчний сайд зоригт цуг үз. Тэгээд надаас баяр цогтой чинь гэрээний эсрэг байгаа юм уу? Үгүй гэсэн чинь би бол энэс юучтэй ерөнхий сайд би ч таны сангийн сайд гэсэн. Би бас тэгж бодож байна. Одоо чи энэ өдрөөс хойш энэ гэрээг ахал босгож ир. Хэрвээ чи ингэ босгож ирэхгүй бол хамтарсан засгийн газар гэж байхгүй. Нэг хоёр дахь ард түмэндээ амласан нөгөө сая төгрөг 1.5 сая төгрөг гэдэг чинь байхгүй шүү. Чи энийг босгож ир гэсэн. Тэгэл би 2009 оны 7 сарын 21-ээс хойш энэ гэрээнд оролцсон. Өмнө нь хоёр төсөл хийгдсэн. Гэхдээ хоёлоо бие даасан хууль маягаар, улсын хурлын тогтоол маягаар хийгдсэн. Тэгээд тэр 57-р тогтоолд 2-р залч хуульд нийцүүлгээ бичсэн байгаа хөөе. Тэгэхээр би цоо шинээр бичиж бүгдийг нь хуульд нийцүүлсэн. Яг тэгвэл тэр хуультай зөрчилдсөн өөрөө бие даасан хууль учраас бусд хуультай зөрчилдсөн залт бол олон байсан. Тэгээд энийг хийгээд үндсэндээ 14 хоног ажилласан. Нөгөө хоёр талтай. Тэнд бол хилцэр хоёр баг байгаа шүү. Нэг нь Аянхан Майнзыг төлөөсөн, нэг нь Нэрёг төлөөсөн. Тэгээд драфта бэлдээд өмнөх төслөөсөө 3.2 тэрбум амрикт долллараар сайжруулад тэгээд засгийн газар танилцуулаад үндэсний албан зүйлд танилцуулаад тэгээд улсын хурлд өргөн барьсан. Улсын хурл зөвхөн энэ асуудлаар 7 хоногийн ээлжид чуулган зарласан. 2009 оны 8 сарын 19-с 25-ны хооронд. Ингээд засгийн газараас оруулсан 4 хуулийг баталж өгөөд энэ хилцээрийг одоо ингээд хийж болно гэдэг ийм үүрэг даалгавар өгсөн. Тэгээд ийм л зүйл болсон баг. Газар нутгаа яг эзэмшээд байгаа юм шиг, гүйч юм шиг тийм. Компанид удирдуулдаг байгаа юм шиг, компаниа удирдах хамтраад байгаа юм шиг. Энэ чинь нөхцөл байдал нь яг хүмүүст их харагдаж байгаа. Энэ нь ингээд яг манай Монголын баялаг байх гэж байгаа шүү дээ. Одоо нэг үндсэн нөгөө таны нөгөө 20,000 хувьсагчийн үеэр ярьсан ганц л ярьжсэн асуултыг би тэгэхэд боломж олгож хэлүүлэх гээд байна л да. Тэр компаниг биш баялагийг бүрэн эзэмшээд явах боломжтой байдгүй юм уу? Боломж байдгүй юм уу? Эн 2009 онд бол боломжгүй байсан. Тэгээ би 10 онд тэр хуулийн дээр нэмэлт хийсэн, нэг нэмэлт хийгээд 15 онд дахиад нэмэлт хийгээд одоо бол боломжтой.
Тэгээд би бол сая нөгөө засгийн газраас оюутны сай дээр ахлуусан ажлын хэсэг гарсан. Одоо байгаа компани хуулийн дээр чинь жигсээ одоо хөдөө эзэмшигчийн одоо эзэмшигчийн тухайн ордод оруулсан хөрөнгөний 34 хүртэлх хувьдын зөвхөн хувьцааг төр амг байж байгаа хэрэг. Тийм. Тэрний дараа одоо чи дараагийн үйл явдлын үүш. Тусгай хөрөлтийгээр сольж болно гэсэн заалт орсон ба. Тэрийг харин 15 хоног хийсэн баггүй. Тэгэхээр одоо чиний өөр арга байна гэсэн үг. Салаалж байна л гэсэн үг. Тийм. Гүүг өмнө нь бол тийм боломж байхгүйсэн. Заавал хувь эзэмш. Нэг юм нэмжлээ гэсэн. Одоо бол хувь эзэмшихгүй тэрийг эзэмшихгүй байхгүй. Эзэмшихний эсгүй болвол гэж байгаа. Тийм. Эсгүй болвол ингэж байна. Татвараа нэмээд. Тэгэхээр яаж юм гэхээр зардалт нь оролцохгүй гэсэн. Оролцохгүй тийм. Бүтээгдэхүүн үйлдвэрлэл баялаг бий болох юм бол тэрний 53% авдаг. Ийм боломж нь бол одоо хуулиар нийц. Одоо өөрөөр хэлбэл би бол одоо юу гэдгийг яг тэрийг тэр одоо хоёр хуулийг хоёулын би өөрөө санаачилсан учраас энэ цаашаа гэрээ их боломжийг бол зөвхөн оюутлах өдрч биш бусад бүх одоо стратегийн орц газрууд ер нь цаашдаа орд газруудын хувьд бол эрхийн бол нийц. Зардалт нь оролцохгүйгээр нийтээ хэдэн хувийн татвар авах гэж та тооцож энэ хуулийг өөрчлөлт гэсэн. Ер нь татвар болон амнатаар нийт баялагын 53% доошгүй гинэ. За 53 орлоо. Тэнгүүт тэгж хийх хөрөнгө оруулагч одоо тий компани тэгж авчирал газрыг нь ухаа төрхөн олдох. Одоо ухаа гаргасныхын зардлаа бүх өөрөө зардлаа өөрөө харна тий. Тэгчээ 100 юм бол 53-ыг нь хураагад авчихна. Яг тэр үед бол нөгөө талч гэсэн тийм хүсэл тавьчихсан шүү. Та нар ингээм компани удирдлаганд оролцож хуу эзэмшсэн зардал ор. Бүр ингээ тий үндсэн юм тавьчихсан юм ээ. Тавьчихсан тий. 53 таар аав гэсэн чинь. Та нар бол ерөөсөө хуу эзэмшихгүйгээр энэ татвар амнатаар ингээд нийт ашгийнхаа 53%-ыг аваач ий. Тийм боломж танарт байна шүү дээ гэд. Тэгэхээр манад бол 100 юмныхаа 53-ыг та нар аавгийн компани хэлжсэн юм уу тий? Тийм. Тэгээ компани бол хамтарч эзэмшихгүй. Тийм. Гарсан юмных нь ашгаас нь. Тийм. Гэж бас ашгийн 53. Тийм. Орлого биш ашиг уу? Тийм, ашиг. Ашгийнх нь юм уу тий? Тийм. Орлогийнх нь биш юм биш тий? Ашгийн 53-ыг Тэгээ орлого чинь юм байхгүй юу? Орлогоос чинь зардлаа хасан шүү дээ. Тэгээ ашиг ашиг үлдэж байгаа байхгүй юу? Тэрнийл тэгэхээр бид нэр орлогоос нь авч яах юм? Ягаад үлдээ зүгээр зардал нь дахиад хасагдсан шүү дээ. Яг хөө тэгчүүл арай дүнгийн үед илүү том аа. Хүн арга том харагдана. Тэгтээ чи зардлаа заавал хасчих. Зардал чи аягүй. Зард тэдний хасах зардал нь манайс хамаагүй компани зэрэг манайс хамаагүй шүү дээ. Тэгэхээр орлогоос авсан ашигаас авсан сай арай том бидтэй. Үгүй чи орлогоос авна гэдэг чинь заавалчгүй зардал чи хасагдчих. Заавал зардлаа багтаасан зүйлийг орлого гэж хэлдэг гэж. Тийм. За ингээд тийм саналыг тавьчихсан. Монголын төрд. Тийм. Монголын төрийг тэр үед удирчсэн хүмүүсийн дотор та байсан. Сангийн сай тэр нь байсан. Тийм. Тэг юм тийм гэдэг. Ягаад тийм? Тэг энэ тэр нэг зохицуулт мөхцөлтэй ягаад одоо хийгээгүй юм бэ? Тэгээд би хэлж штэ. Чиний хэлээд байгаа зохицуулт гэсэн байгаагүй. Байгаагүй харин дээр энийг ягаад 10 онд нэмэлт өөрчлөгээд 15 онд нэмэлт өөрчлөгээд одоо бүгдийн зохицуулт 15 онд л баг хөө тийм. Тэгээд гэрээ байгуулад гэрээ байгуулахаас өмнө энийгээ зохицуулчээд байгуулчих байсан юм байна да гэж би бодож тахгүй. Та усуух уу? Юу уугаад байгаа юм бэ? Зүгээр би кофе уу. Сайн усуу араас нь усууд нь шүү дээ. За. Кофе уухаар яг адилхан хэмжээтэй усууд тий. Тийм тийм. Сараа нь уудаг хөхгүй. Тийм. Гэс уучаад усаа уухаар. Тэгээд би юу хэлэх гээд байна гэхээр нэг тийм ба. Хоёрдугаарт оюутлын гэрээ хийсний дараа дэлхийн 14 улстай одоо хийсэн хөрөнгө оруулалтын тийм харьцуулсан судалгаа гарсан баггүй. Тэгэхэд Монгол улсын одоо энэ оюутлын хөрөнгө оруулалтын гэрээ бол улстай хамгийн ашигтай гэрээ болж байгаа гэдэг ийм судалгаа гарсан. Яа тийм ашигтай тоо одоо марх хүм үнэхээр байхгүй дээ. Үгүй тэгээд би бол юу яахгүй. Энийг ингээ хөвлчээ гэхгүй. Би нөгөө хийсэн гэрээгээ бас ингээ баталгаажуулаад монголчуудад ойлгуул ихлээр нүүдэлж яахгүй. Танад баталгаажиж болно. Монголчууд сэтгэл хангаж харамжтай бол нөгөө 13 улс гэрээгээ дахиж өөрчлөн гэдэг асуудал бидэнд тавина. Тийм учраас бид нар зүгээр л танаа одоо өндөр түвшний хүмүүстэй ингээд танаа гэрээ бол энэ 14 улсынхтай харьцуулахад Монголд хамаагүй ашигтай гэрээ болсон шүү гэдгийг харуулж байна. Гэт ингээд тэтэ зэрэг бид нар энэ нэг ойдлогын гэрээн дээр чинь олон улсын валютын дэлхийн банк тэгэл хөндлөнгийн судалгааны байгууллагууд төр зөндөө судалгаа хийлгэсэн шүү дээ. Энэ ашигтай болж үгүй юу? Монголын дотоодын эдийн засгийн судалгааны хөрөнгөөч ч гэсэн хийсэн. 2009 онд гэрээ зураад 10 оны 3 сарын 31-нд хүчин төгөлдөр босноос хойш Монгол улсад 10.3 тэрбум Америк доллар орцсон. Би зүгээр юу санааг нь хэлэх гэдэг. Энэ их хэр их мөнгө юм бэ гэхэлэр Монгол улсын жилдээ үйлдвэрлэдэг дотоодын иний үүтвэрийг түндэ тэнцэж байгаа. Нэг. Хоёрдугаарт нь одоо 9 оноос хойш ингээд төлсөн татварыг харахаар 2.6 тэрбум Америк доллар. Энд чинь ойролцоогоор нэг 10 орчим ихний төгрөг болчихж байгаа. За тэр мөнгө нь манай төсвийн орлоготой тэнцэж байгаа байхгүй нэг жилийн. Тэнгүүд хэрвээ 53% татвар аваад компанийн хамтарч эзэмсдэггүй байсан бол багцаагаар
Би бол барагцаалж хэлж мэдэхгүй. Одоо олж байгаагаас илүү байх байсан уу, дутуу байх байсан уу, тэнцүү ойрлцоо байх юм байна. Яг одоо байгаа дүнгээрээ бол адилхан байна. Яг тэгвэл тэр 53 одоо 2.6 тэрбум гэдэг чинь амнаад татвар хоёр орж ирсэн мөнгө хэвгүй. Ногдлаас чи хуугдаагүй шүү. Хуугдаг байгаа тийм. Тэгэхээр тэр 34 асуудал орж ирэв. Орж ирэв. Тэр чинь бол гэхдээ хожим зардлаа нөхчөөд нөхчөд орж ирэх мөнгө хэвгүй. Одоо энэ хэвээрээ явбал бүх зардлаа нөхсөн ч гэсэн гаргаж байгаа зардлууд бид нэр өөрсдөө хамтдаа нөхчин гэсэн шүү 34 байраа тийм. Хамтдаа нөхчин гэсэн. Тийм хариуцлага хүлээж байна. Тэгэхээр хувь эзэмшнэ гэж одоо бид нар ингээд гудамжинд ашхараа дайраад шүү дээ. 51% эзэмш, зарим нэг хүү 100% гэж ачаага нэмий гэж байгаа юм байна шүү. Энд жагсаж байгаа хүмүүсээс манай үзэгч жоохон ирсэн байхгүй бол энэ нэг 34% яриад байгаа гэж та бүхэнээ ойлгосон баг. Тэр компани 34% эзэмшээд тэрийг 100% гэж хэлж байгаа жагсагчдаас үзэгчд хол бай. Мөн үү? Ингээд тодорхой хэлээдэг. Тийм юм ярьж байгаа хүмүүсээс хол бай. Харин тэр байгалийн баялгыг баялгийн газ нь гарчиж баялаг болгоод гарчиж байгаа ашгаас нь 53% татвараа аваад ямар нэгэн ачаа өөрөхгүйгээр ингээд жинхэнэ ашгаа хийх боломж нь одоо хуулинд бий болсон байгаа учраас энэндээ тааруул гээд сая их хурлч нэг оюутлын гэрээг сайжруулаач гэдэг нэг тогтоол гаргалаа шүү дээ. Тий. Одоо тэгээд ингээд сайжруулад явах ямарсан тогтоол гаргасан дээ явах юм уу гүмө тэрийг хэн байж гүүхий яах юм тийм ээ. Энэ ч бас их том ажил болох байх уу? Тий энэ том ажил. Гэрээг өөрчлөн. А үндсэн гэрээ өөрчлөгдөхгүй. Битээ санаа зов. 2009 оны гэрээ бол үндсэндээ өөрчлөгдөхгүй. Яг тэгвэл тэрнийхээ хэрэгжилтийг сайжруул гэж гарцсан. Тэрнээс ер нь бол 13 гэрээ үүдэн шүү дээ. Зохицуулалт хийж байгаа. Анхны суур гэрээнээс хойш. Тэгэхээр би бол 2 мэлх гэдэг. Гэрээ бол нэг асуудал. А гэрээний хэрэгжилтэд тустай асуудал. Энэ бол үе үеийн засгийн газар хариуцж хийх асуудалгүй. Одоо ч хийх ёстой. Дараагийн засгийн газар ч хийх ёстой. Тэгвэл энэ юм байна. Наадч чам. Гэрээний хэрэгжилтийг сайжруул гэдэг чинь тэр гэрээг сайжруулах гэж хэлж байгаа юм шиг байна. Тий. Гэрээг муу биш гэж төр дүгнэж шүү дээ одоо. Тий. Өөртөө моо гэх арга байхгүй хуулиараа явсан. Тий, хуулиараа явсан. А зүгээр 15 оны дээр Дубайн гэрэ гэж яригдаад байж тээ. Тэрийг болохоор хуулинд нийцүүл Монгол улсын эрх хэшигт нийцүүлгээ гаргасан. Нийт хэд хоног хоригдлоо? Нийт 86 хоног. 86 хоног. Би нэг хараа. Нэг дам яриа явах тээ. Дам яриа юм. Гэхдээ би танаас тодруулах гэж бодсон. Миний хүнээс сонссон юм. Таагу мэдрэмжийн стрик гэж хагаад уурслаараа өдөрт 1000 санаа төгсөн гэсэн. Бид итгэх үлдээ. Өндөрт 1000 гэдэг чинь 100-аар бодоход 10 удаа тий. Тэгээд тэр нөхцөл тэр чинь ингээм тийм их хүний тамиртай байлаад газар биш юм шүү дээ. Тэгдэг үс юм уу? Юу хийдэг үс? Энэ үг л асууч уучлаар. Яг уу би бол яг тэнд байсан тухайгаа ямар нэгэн байдлаар дурсамж ном болгоод залуучуудад хэрэгтэй хэлбэрээр хүргэе гэж юу боддгий. Тэнд чинь болвол ингээд нөгөө тогтцсон цагийн хувиртай хүмүүсийн нь бол 6 цагт босгоод 4-ийн дуул яваал те орой 10 цагт унтуулаад унд нь одоо юу гэдгийг 7 цагт 2 цэсм талхаа ар цайтайгаа угаал 11 цагаас дахиж цай урж ороод 10 цагт 1 цагт 1-2 дугаар хоол 3 цагт дахиад цай 5 цагт оройны хоол 7 цагт оройны цай тэгэл ер нь бол тэгэд тэнд байх хугацаанда бол би бас ингээд ер нь бол хүмүүс тэгдэж штэ хөв зээ бурхан тийм ээ чиний даахгүй ачаа ерөөс өгдөггүй тэгэхээр ингээд тэнд ингээд намайг хэдийгээр хилсээр одоо хилгүүдэд 86 хонсон ч гэсэн намайг ингээд тустай байгаад ингээд юм бод тий утс واخгүй ганцаар юм уу ганцаараа тий өөр хүмүүстэй нэг харьцахгүй тэгээд болж өнгөрсөн зүйлээ эргэцүүлж бодоод бидний алдаа тий юу вэ амжилт юу вэ гэдээ тэгээд өөр дөрөө ажиллах боломжийг бол аюу их гаргаж өгсөн л дөө. Тэр тийм учраас би бол мэдээж тэр одоо ингээд жижигхэн өрөнд байгаа учраас биеийн хувьд бол бас тогтмол бие тамир их шаардлагатай гэдэг. Одоо йогийн дасгалууд тэгээд сүний алт одоо суулт тий янз бүрийн дасгалууд бол хийдэг байсан. Тэгээд яг хөө тэр чинь ингээд нэг юм цагийн хувьтай байгаа учраас тогтмолчж байгаа шүү дээ. Одоо өдөрт нэг 250 удаа ном уншин, өдрийн тэмдэглэл бичнэ, бяцлал хийн, тэ, йогийн дасгал хийн, сүнэн. Гэт ер нь зүгээр сүнэх нь өөрөө 1000 ш, тэгэл сквот нь өөрөө бас 1000 болж байгаа гэсэн үг баггүй. Одоо ингээд суулт тэ, олон дасгалууд. Би бол нэг 1000 цаг болгоё гэж бол бодог үл дээ. Зүгээр л ер нь тогтмол хөдөлж ийгээ. Тэгээд эхлээд өдөртөө 100 хийдэг байсан. Тэгэл чинь хүн тогтмол хийгэр ингээд би чинь чангараад илүү ачаал даах чадвартай. Тэгээд 300 болсон. Тэгээд нэг 500 тэ болоод ер нь 500 дээр би тогтмолчсон байсан л да ер нь өдөртөө. Чи 4 хуваач юм.
Тэгсэн чинь тэнд байсан манай нөгөө давхрын ингээд ахлагч ингээд тань та хэд сонигоод байна? Таны тогтмол сонигоод байна л гэх юм. Ахлагч гэдэг нь төрийн хүн нүү эсвэл тэр а тэр нөгөө юу одоо харгалзагч те тэр хорих газрын одоо хянагч нарын одоо ахлах гэсэн үг л те тэр хүн би 500 сонигож байгаа гэдэг. Та 500 сонигож байгаа юм чи нэг бас 1000 болгочих гэхгүй. Тэр нь би бас бодлоо нэрээ хүн хэлж дээ. Тэгээд дараагийн өдөр нь 500 сонигож ясна 600 болгоод тэгээд 800 болгоод тэгээд 1000 болсон. Тэгээд зарим өдрөл яг хөө 1050 өдөр хийдэг байсан. Тэгээд ингээд тогтмолцоод тэгээд дараа нөгөө алхагчтай уулзсан чинь нөгөө юм чинь та хэд сонигож байна гэх юм би 1000 сонигож байгаа гэсэн. Би тань тоглоод хэлсэн чинь та нэрээ 1000 сонигож байгаа юм уу? Харин чи хэдийгээр тоглож хэлсэн ч гэсэн бас хүнд тийм те цаашгаа ингээд тэмүүлээд болно шүү гэсэн тийм зүйл хэлдэг юм л. Тэгэхээр чи би бол нэлээд чангараа те одоо залуучдын ярдгаар одоо six pack гэж ярддаг шин тийч ингээд гаргаж гарч ирэл ер нь бол зөвхөн гол юм болвол нэг тийм тасгал сургууль хийж бие хөгжүүлэх гэсэндээ биш ер нь тэрний дотор багтаа бол өөрийгөө завгүй ойлгоод те зөвхөн ингээд эерэг зүйлийг бодоод дүгнээд те тэг нь бол зөв юм байна л гэж бодоол тэгээ бодонгууд зөндөл юм боддог байлгүй те тэг 3 сар үздэг баг. Тэнгүүт ер нь ингээл тач түрүү бас философи энэ яриад байгаа шүү дээ тий. Яах гэж амдриад байгаа юм бэ та? Бодж үзсэн үү? Би ер нь яах гээл ингээл шор оронд ч яваал элдвэрч хилэлэл ингээл яваад идэнт тий. Яг уу би бол мэдээж хүн болгон бол хов зээ гэж ярьдаг тий. Ингээд Монгол улсын түүхэн хамгийн залуу 23 настай улсын хөрлөнг гишүүн болж ирсэн. Үндсэн хуулинд байгаа 25 нас гэдэг чинь улсын хурлын гишүүний 25-та сонгоод байгаа миний наснаас болж орсон юм зүйл л дээ. Тэгээд анхны үндсэн хуулийг баталсан, үндсэн хуулийн нэмэлтэн дээр ажиллаж исэн. За Монгол улсын түүхэнд одоо хүнд хэцүү гэж үздэг те хямралыг давж гарч исэн. Ойдлогоо одоо хамгийн том гэрээ хийсэн. Ордны өмнөх одоо бунханг буулгаал, шарилыг чандарлаа л дээ. Скватерч яваас нарын шарилыг чандарлаа л бунханы ордны хойноос нь самбуугийн шарлын үйлгээл гэх мэтлэн тэгээд Орсын их хөрийн үлдэгдэл 180 сая амрикт долларын үрийг ингээ хөчнгөө болгочих гэдэг юм. Ингээд өөр дээр оногдох хэвээр ачааг бол үүрхэл ёстой. Ер нь бол шилжилт хийж байгаа улс гэдэг бол одоо манайх ч юм бол нэг ядуу улс байсан шүү дээ. Тэгээд бага орлоготой улс болоо тэгээд дундаж орлоготой улсын тоонд орсон баг. Ер нь бол Монголыг хөгжлөөр дунд орлоготой орноос өндөр орлоготой орно богино хугацаанд болох болцоотой орно гэж үзэж байгаа. Хүн ам багта баялаг ихтэй. Аа тэгээд нийт одоо бичиг үсэг тайлгцсан хувираа бол маш өндөр. Энэ бол цаашаа өсрөнгөө хөгжих болцоо тулс орно гэж үздэг байхгүй. Тэгэхээр төрийн бодлого маш чухал. Тэгэхээр ийм улс орны хувьд бол одоо яг ингээд ийм үед нь улс төрч байгаа хүн бол өөрийгөө золиослох хэрэгтэй. Тэгжээч энэ хөгжлөөч. Одоо ингээд хүмүүс ч боддог шүү. Миний амьдралын утга учрыг юу юм бэ? Тий яг үнэ. За. Тэгэхээр одоо бидний өвөг дээд эцэг эх хүн биднэрт ийм сайхан оронд амьдруулах хөв зээ зохиогоод хөчлөө тийм ээ. А бид нар дараагийнхаа үед энээс илүү сайхан боломжийг бий болгох ёстой. Би бол ер нь том утгаар нь бол тэгж харж байгаа. Бусдын төлөө амьдарч ийж хүний амьдрал бол утга учиртай бол. Хүн ингээд өөрийнхөө сайхан болох бол хүнд баяр ясгал авчирдаг. Зүгээр бодож үз. Одоо сонго. Чи өөр дээрээ маш их амжилт авчирад хүн баяр хөслөнтэй байна уу чи хав өөрийнхөө 1-2 хүнд ингээд тусламж өгсний дараа чи сэтгэлээ үз. Маш илүү аз шаргалтай. Өнөөс авдгаас л болох бах тий. Одоо би шилүүл танд тусалж агаад та баярлах нь надад их сайхан байна шүү дээ. Хүн ер нь заавал ойжож юм олж хардаг тий. Тий. Төрөний хилдэг шиг бүх зүйлийг одоо юу гэдгийг үзсэн гэх нь хаашаа тий. Үзсэн байдаг хүмүүс гэнтэй хаашаа ч юм тий. Илүү бүхний хүлэн зөвшөөрөд илүү бүр ингээд бүхнээс өөрийгөө чөлөөлж зүгээр 50 байж өөрөө аз жаргал юм өдөртөг юм байна шүү дээ. Аз жаргал гэдэг чинь өөрөө яг тийм томьёотой зүйл мөн ч юм биш ч юм уу тий. Би танаас тий. Тэр бол ер нь бол хүмүүс ингэдэг шүү дээ. Тэнгүү та хүмүүс амжилтанд хүрээд аз жаргалтай болно биш. Тий. Эсвэргээр аз жаргалтай хүмүүс амжилтыг бий болгох. Бий болгож байгаа. Ингээл зүгээр найз нөхөд төрсөн өдөрт очивол зарим нэг хүмүүстэй уулзахлаар тий. Чи яг нэг ингэдэг амиа бодод байгаа. Аа. Чиний одоо бүх юм болцсон тий. Чи тодорхой хэмжээний хөрөнгөтэй, орлоготой, боловсролтой төр дүнзөө өндөр алдамшил хайцсан. Одоо чи бие амрыг хараад ингээл гэртээ суугаад байна. Чи нийгэм рүү гараад энэ болж бүтэхгүй байгаа тийм. Ингээд одоо энэ
цар тахлаас болоод болж байгаа хямралтын урд нь хямрал авч гэрж ирсэн сангийн сайд эн чи оролцолтой. Чи яагаад ингэж өөрийгөө бодоод ингэж гэтээ амар тайван суугаад байгаа. Ингээл номоо уншаад тасглаа хийгээл те. Одоо зарим нэг нь бол бүр уурлал, улам залуучаал гэдэргээд ингэж гихмичлэнгэр ингэж дайраад байгаа хөөхгүй. Тэгээ би зүгээр бодож ийн л доо. Тэгээ зарим нэг хүн бүр ингэж хэлж бид нар чамаас болоод арчилсан намыг дэмждэг байсан шүү дээ. Чамаас болоод одоо манай хүүхдүүд арчилсан намд орж ирсэн шүү дээ. Чи одоо тэгээд ингээд намнаас хөөхтсөн гээл те. Намынхаа үйл ажиллагаанд оролцохгүй. Ус төрөөс ингээд холтцсон. Энэ бол бид нар чамаа амиа удаж ийн л гэж харж байна. Бид нар чамд итгэж ийсэн. Би ийм одоо дайралт юм уу шүмжлэлийг бол би ашигч хандлага гэж байна. Айгүй олон одоо авж ш. Тэгээд тэр болгонд би ингээд үгүй би намаас хөөхтсөн шүү дээ. Үгүй би ус төрөөс гарсан шүү дээ гэл ингээд тайлбарлахад бол айгүй хүнд бол. Тэгээд ер нь зүгээр ингээд гудамжинд яваал таних танихгүй хүмүүстэй уулзахлаар эсвэл ингээл хүн ирэл улс төр юм. Эсвэл долларын ханш явах бол тэгэл эдийн засгаар сангисэдээс хэлчих баг. Эсвэл ингээл ойдлогоо болж ийнө болохгүй нэг бол ингээл зүгээр л нэг ингээд өөрийнхоо хулан яруу найрагчийн хэлснээр нөгөө зүгээр дээр ингээд зүлгэн дээр гэрээ өрөөд гэдэг шиг байж болохгүй байх шиг байна л да. Тэгэхээр хүн та одоо амралтад нэрээ би одоо тэгж хэлсэн санагдаж байна. Гэвь би хань тэгмээр вэ штэ. Зүгээр сайхан гэрээ өрөөд. Тэгсэн чинь хоёр процесс яваад байна штэ. Нэгдүгээрт нь улс төр чамаа вирус явуулахгүй шүү дээ. Ингээл Монгол улстай ашигтай юм хийсэн чи ашиггүй юм хийсэн гэж хэрэгдүүлэл хэл сэрхийгээл ширэндээ очиад тэгэл би чи тэрийг өөрийгөө хамгаалахын тулд ингээд тайлбар ном бичсээр битэл нүг ийм зузаа 1220 удастай хоёр ч ном гаргалаа. Хоёр ч ном гаргаж байгаа шүү дээ. Ингээд эн чинь өөрөө нөгөө муу юм сайн дагуулдаг гэдэг шиг ийм процесс болчиход байхгүй. Аа тэгээд одоо хэрвээ би зүв зүгээр байгаад ах юм бол маш олон хүнд одоо ихтгэл найдвар энэ хөх юм шиг байна. Гэж би нэгдүгээр тарж байгаа. Хоёрдугаар би нэг бас нэг үлгэрлэлч үзүүлэх гэж зүгээр дотор бодоод байхгүй. Улс их орныхоо төлөө ингээд том төсөл хөтөлбөр ингээд хийчихэд айгүй их муу хэлвэл яг тэгвэл том имижийн хүмүүс 100% шууд төлөө зөвшөрдөг шүү дээ. Тэрнээс болоод маш олон одоо төрийн албаа хаачаад энэнууд бол шийдвэр гаргахаас ухтаач шүү дээ. Аль болохоор төслүүдийг ингээд хойшлуулаад хинч хариуцлах хүлээх хүсэлгүй ч. Ийм байхад бол төрийн аппарат бүгдээ сулрах байхгүй. Ингээл шийдвэр гаргасан гариус их зурсан хүмүүсийн дараа нь ингээ хилмигдээл шалгуулаад тий. А энийг ингээд зүв байсан юм а гэдэг ингээд давж гараад эргэж ингээд улс төрт орж ирж болд юм а гэж харуулах юм бол би Монголын төрийн одоо үйл ажиллагаанд бас нэг тийм ихтгэл найдвар сэргэлт авчирна гэж дотор боддог. Тэгэд би энийг яагаад хэлээд байгаа юм гэхээр ингээд хилмигдсэн ч юм уу хилмигдэж байгаа хүмүүс бол байнга боддог байхгүй. Амаргүй ингээд хилмигдэж байхдаа нэг үг хэлсэн байдаг гэдэг те. Монголын төр сүтгсэн үндэ халтаа гэ. Тэгээ бид нар бүгд л тэгж боддог. Яг их сурулж ийн үрсэн уншаагүй. Тэгээд би нэг хуульч залуутай таарлцсан баггүй Мие гом гэдэг. Тэгээд тэр хүн бол над нэг хэлсэн баггүй. Та нар ингээд энэ амаргоо үгийг ингээд буруу хэлээд байна. Амаргоо бол Монголын төр сүтгсэн үндэ халтаа гэж хэлээгүй баггүй. Эсрэгээр нь Монголын төрд үнэнч зүтгэх халтаа гэж хэлсэн байхгүй. Энд ч өөр юу хэлээд байгаа юм бэ? Монгол улс байсан. Жичгөө бол хоёр том хөшийн дунд байдаг. Тэгэхээр Монголын төрийн бодлого маш ухаалаг зүв байхгүй бол энэ хоёр том улсын сонирхол байнга байдгийг шүү гэдгийг тэртээ одоо 30-аад оны үед бол Монгол улсын ерөнхий сайд байсан хүн хэлжсэн байхгүй. Арчилсан нам таныг нэг хасаад тэгээд нэг бүртгэж байна. Танаа нам үзэлсэн намд нэгддэг яг нам мөн үү? Яг нам мөн үү? Нам гэдэг чинь одоо яг зүгээр нэг цуглал биш те. Зүгээр тодорхойлтын харсан ч гэсэн ерөн зориг анх бий болдог зоригын ч гэсэн үзсэн гэсэн энэ бол зүгээр нэг цуглал биш. Шулуух хэлээр арчилсан нам нам мөн үү? Ер нь бол улс төрийн намын хуулиндаа нийцсэн нам бол мөн. Үзэл бодлын нам болж бол төлөвшөж явж байгаа. Төлөвшөж явж байгаа шинэ. Би бол бүх нам ягдг бол Монголын арчлын түүхчээс 30 жилийн түүхтэй байхгүй. Хүнээр бол эн чинь бүр айгүй баг цаг байхгүй. Аа одоо бидний Америк гэж жишээ авдаг, Англи гэж жишээ авдаг. Тэнд үүссэн намууд тэдний төлөвшөлт мэ 100 жилээр ярьж байгаа байхгүй. 200 жилээр. Тэгэхээр бол одоо бид нар ингээд одоо байгаа намуудынхаа сайн байхыг шаардна. Аа тэгвэл төгс төгөл төр үзэл бодлын бодлогын нам болсон нам бол алинт нь ч байхгүй. Сонгохтын тулд бүгд зүүнийн
алтформ зарлж байгаа хэрэг үү? Нийгмийн халамж зарлж. А эсрэгээр шилжилт хийж байгаа газар бол барууны бодлого олж ижил богино хугацаанд эрчимтэй өгч. Ингээд чадсан улс орнуудын жишээ бэ шүү дээ. А ингээд чадаагүй улс орнуудын жишээ ч байна. Та зүгээр бие даагаад явахгүй байсан. А улс төр бол багийн тоглоом баггүй. Тэгээ би бол өмнө дандаа бие даагч нарыг шүмжилдэг. Дандаа шүмжилдэг. Дандаа намаас төвчдөг гэсэн үг. А тэгэхээр би нэг удаа нэвтрүүлгээр хэлчихсэн тэр нөгөө сэдвийн гүн. Би хов зэний ирэхээр бие дааж. Би дандаа бие даагч нарыг эсрэг үз. Яг тэгвэл бие даагаад гарсан хүн бодлого бол төрийн бодлого болгож чаддггүй. Шүмжилгч л болж өөрдөг. Улс төрийн намаар дамжиж хийгддэг бодлого учраас улс төрийн намаар явах ёстой. А тэгэд би бие даагаа цуглуулад явж гээсэн. Нам бол намын гишүүнчил үндэсний бодлого орооны гишүүний үйл ажиллагааг сэргээж байна. Таныг намаас зөвшөөрлнэ. Тэг ин шийдвэр гарсан. Тэгээ би бол маш хурдан зөвшөөрсөн. Тэг хүмүүс намайг гэсэн. Өө чи өнд орохгүй яасан те тунихгүй яасан те. Яг тэгвэл улс төр бол өөрөө хатуу. Дөрвөн ч хатуу. Энийг бүх хүн ойлгох. Би бол одоо баян хэлтийн залуучууд чанд шилд. Улс төрд орж байгаа бол юу руу орж ийнэ гэдэг ихлээд маш ухамсартайгаар бодож сонголтоо хий. Орсон хойноо гоншихнах те гомдол тавих эрх бол юу ч байхгүй шүү. Хатуу тоглоом байхгүй. Гомдлох те гомдлох хүмүүс ч олон биш үү те. Те ер нь таныг хэлж байгаа юм биш шүү. За ингээ өрхий. Ингээ нэвтрүүлгийн төгсгөлд нэг зүйлийг тодруулах маань. Арчсан нам, ялангуяа таны үзэл санаа арчсан нам үзэл санаа хөв хүний эрх эрхчлөө гэж байгаа. Дээдэлдэг. Хөв хүний эрх эрхчлөө гэж юм ихэр тэр хүний ад жаргалтай амьдрах үндсэн суурийг хангана гэсэн үг тийм. Хүний хамгийн үнэтэй хөрөнгө юу гэдэг нь нэр төр үүдэг. Тээж төрдөг. Юугаар ч орлуулж болно шүү. Энэ савыг машин тэргийг алдна, ийд хөрөнгө байшин шатаалга алдаж болно. Тэр алдна. Алдсан нэр төр гэдэг нь хамгийн хүнтэй тэйж төрдөг нөхөгдөшгүй зүйл байдаг учраас хүн нэр төрийнхөө нэр уурхай ясаг уур гэж тэрний хойноос явцар дуусдаг юм байна. Та ингээд нэр төрөө хугалуулсан, хилмигдсэн гэдэг тухай ярьлаа. Ойлголоо тий. Тэгээ энэ их эд хөрөнгө таны энэ их үнэт зүйл байж болох хамгийн алтан багаан руу чин дайрсан нөхдүүд. Үгүй юм бол дайрсан байж тээ энэ олон жил. Хэрвээ хуйлаар нотлогдохгүй байвал олсон уу? Үгүй гэж битгий хэлээрэй. Ягаад бид нэр эрхчлөөгөө хамгаалдаг тугын барьж байгаа хүмүүс одоо яг энийгээ тодорхой өөрсдөө мэддэг тэрийг бусад хилдэг хэрэгтэй. Бид нар одоо хилдэг болмор эрхчлөөтэй, би чөлөөтэй, чи чөлөөтэй. Бид бие биенийхээ тайм амьдралыг хангах ёстой. Яг би чамд арай өөрөөр хариулчих. Нэгдүгээр би чамтай санал нийлэхгүй гэж болно. Тий болно. Гэхдээ би чиний үг хэрэг хий чин төлөө бол байнга тэмцэнэ гэж алдартай одоо хүн хэлсэн бид. А би л тэр зарчим дээр байна. Чи надад таалагдахгүй ч болно. Над руу дайрч болно. Гэхдээ би чиний үг хэлэх эрхий чинь төлөө бол үргэлж тэмцэнэ. Нэг. Хоёр дахь нь би улс төрт орсон улс төрийн дүрм тоглоомыг ойлгож байна. Би хэлээсээч гомдлохгүй гоншихгүй. Нэг. Хоёр дахь нь тэр хүмүүс над руу дайрж байгаа бол тэднэрт дайрах нэг сонирхол байсан байна. Шалтгаан байсан байна. Шалтгаг байсан байна. Би өөрөө тэр шалтгаг шалтгаануудыг гаргаж өгсөн байна. Тийм учраас би тэр хүмүүс дээр бол ерөөсөө эмзэглэж хүлээж авах юм уу те? Энэ таны асуудал биш баяр цэгсэй та. Аа. Таны асуудал биш. Нийгмийн оюун санаа хөгжсөн улс орнуудад нийгмийг айц тавтуулах гэдэг нь хүнд гэмт хэрэг тооцогддог. Нийгмийн оюун санааг бохирдуулах, хэрдүүлэх, хордуулах ямар нэгэн байдлаар төгшүүр тавтуулах, өөрөө бохирдол төрүүлэх сигнал дарах тухай одоо бид нэрж эхэлж байгаа. Тэ? Энэ бол асар хүнд гэмт хэрэг тооцогддог. Ягаад гэвэл энэ хүний ертөнцийн оюу ухаантай сэтгэл зүйтэй та бол яг төгс арчсан нийгэмдэр бол ярьж штт. Одоо манайх бол шилжилт хийж байгаа. Шилжилт хийж байгаа. Ер нь шилжилт хийж байгаа бүх орн шилжилт хийж байгаа хэвэл бүх орн айдс дээр барьж байгаа. Харин тийм. Тэгээд нийгэм бол айдс дээр энэ зохиомл одоо энэ бодлого юм биш цаа юу. Аа. Одоо та жишээлбэл ингээд өөрөө гүтгүүлдэг гэж энэ гүтгүүлдэг гэж маш олон ярьдаг хүмүүс тэрийгэ дараад байж байгаа нь дараа дараагийн гүтгүүлэгчдийг тэр гүтгэлгээ хийдэг завирхан шууд суулгадаг. Энийг байгаагаар нь хүлэн зөвшөөрүүлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ би бол одоо ингээд өнгөрсөн 10 жилийн хугацаанд энийг ингээд ойлгох гээд олон янзаар үзээд сүулдэ ингээд баримт фактуудыг бүгдгийг нэгтгээд ном болгоод Монголдоо чалгуулад, Швейцарт чалгуулад ингээд давж гарч болдгийг юм байна гэдгийг л харуул чадах юм бол маш олон хүнд ихтгэл өгөх болол гэж би одоо бодод. Тэгж болно. А тэрнээс ингээд нэг үс зангидаад гэж би нэг үг сая 2-3 хоног юм сурлаа. Тэр нь одоо үс бодоод гэсэн үг юм шиг үн тэ. Энэ миний буруутан. Энэ намайг гүтгсэн хүн. Энэ намайг тгсэн хүн гэд явахын оронд хувь хүний эрхчлөөрөө ингэж хаалтдгийг
хуулиар хязгаарлсан зохицуултуудыг л бид нэ сайн ихс. Хууль нь байжлах шүү дээ, хангалттай байх шүү. Ганц нэг хувь хүний асуудал бол биш юм байна л гэж би өөртөө бодод байгаа. За за. Одоо ингээд тав тэр юм ярилцах цаг өндөрлөө. Их удаан болох шиг боллоо. Эндээс нэг ширхэгч үгсэг мантаачлахгүй шүү дээ. Ингээд танд амжилт хүсье. Та сая хэзээ явах гэж байна? Би маргааш явах санаатай байна. Гэтэл маргааш бол 6 сарын 2-нд бид нэр үнэлэх аав. Маргааш бол би нөгөө намынхаа гишүүдтэй бол уулзах гэж байна. Тийм хуулиар бол тэр ихэл нээлттэй. Тийм баг тий. За тий хуулиа мөр дээр хуулаа биелүүлцгээгээрээ та нар өөрсдөө тий. За ингээд баярлалаа үзэгчтэй. Улаан бол ярьсаг өндөрлж байна.